진짜 아이 тийм ногоо могоо мөнцөг байна. Нөгөө оо тэр орцоор гэдэг чинь. Дандаа хар юмтай. Очом дараа нь хэлье. Одоо гадарлаа. За чи ингээд ер нь хайпыг ашиглаж чадж гин үү? Хайпы чин нэг юм дайгу тавталтай байна. Хамар болч. Хайпы одоо wallet те төрөвч. Хитвч. Төрөвч. Хитвч. Төрөвч. Хитвч. Төрөвч гэдэг чинь хар ярээн ээл. Хитвч гэдэг чинь За, банаа уухийн төрөвчээр явсан юм а төрөвчээр явна. Тэгээд тэр чинь нөгөө чи одоо нөгөө банкны бүх картыг холбочлох юм штэ. Бүгдийн холбоод. Одоо холбочно да. Тэгээд тэргүүрээр шууд нөгөө аппликейшнээр шууд бүх юм хийгээд. Хайпиг уншуулаад. Шууд явчих. За, хайпигээр шууд төлөвлөх юм. Ямар шимтлэх вэ? Оо найс. Гоё. Тэгэхээр одоо ер нь юм амар болж тээ, тий? Юм амар бол. Манай одоо энэ нөгөө орох цогцож байгаа зочны мочны үйл бол тийм байгаагүй л хөх, тий? Тэгэхээр одоо бол юм гоё болчих. Тэгэхээр манайхаа нөгөө хайпи аппликейшн татаж аваарай. Тэгээд дээр бас бид нар хийсэн одоо бүх төр даатгал те автомашины юуны а дээрээс нь хайпи wallet гэдэг нөгөө одоо ялтаар бол хитвч минийхэр бол төрөвч чиг ашиглаарай гэж хэлмээр байна. Тэгээд энэ хайпи аппликейшний хамгийн гол нь мэдээж бидний амьдралд янз бүрийн зүйл гарна. Заримдаа мөнгөгүй гарна. Тэр үед даатгал хийх шаардлагатай. Яг замын цаанд гэрлэн дохион дээр цагдаа хүлээж ивэл даатгал хийлгээгүй гэдэг гэлс хэлэж гэрдэг. А хамжаад ч юм те. Хамжаад хамжаад. Баати ашиглаж сураад байгаа аппликейшн нэг таашгүй гэдэг бүрэн идэлтэй байж болно шүү. За за тэгээд өнөөдөр бас бидний 56 дахь дугаар 56 юу? Биш 57 юу? За мэдхгүй ямар ч юм нэг дугаар. Тэгээд өнөөдөр 57 юм байна. 6 чинь 7. Өнөөдрийн дугаарын зочноор за Монгол хүн болгоны сайн таних. Хамгийн сайн таних. Тий. Гэр болгоных нь хоймрт сууж идэг. Тэр тусмаа одоо бүр яг жинхэнэ сууж байгаа орой болгон сууж. Оройос унтуулахгүй байгаа ахыгаа дуудсан байгаа. Тий. Тэгээд хөл бөмбөг тайлбарлагч Балжиным ахыгаа энэ удаа дуудсан. Тэгээд өөрийнхөө Балжинымтай өдөр нэвтрүүлэхт ороод намайг нилээн байцаж гисэн. Өнөөдөр ахыгаа нэг сайн байцаанаа. Гэхдээ нэг хоёгаа жоо мөнх муу ажиллаад байна манай. Яасан? Итгэж болохгүй шүү дээ. За, Балжаах, нойргу өдрүүд гоё гэнэ үү? Завгүй. Уустаж гүй. Ерөнхийдөө бол одоо тэгээд явж л тань өглөө нэрэнгүүтээ бас тэгээд унтчихад байгаа. Тэгм учраас харин өдөр нүдэр бас жоохон заримдаач бодохоор урд өнгөрөж байгаа юм шиг байна шүү дээ. Та ч одоо яг хэдтэй хүн юм бэ? Болж ахал гэдэг. Оо амар. Ахна одоо ерөөсө хүний захиргаанд орхоо байсан насан дээр яа. Хинийч үгэнд орохгүй. Хинийч үгэнд орохгүй. Ерөнхийдөө ордог гэсэн юм уу? 50 гарсан хүнийг сургаж болтгоо, 5 нохойг тууж болтгоо гэдэг яг тийм юм дээр болтой явчих. Тэрээс яг хамгийн ихний нэг ганц ах нөгөө эрэгтэй хүмүүсүүд ингээд нөгөө эрэгтэй хүүхдүүд. Эрэгтэй хүүхдүүдийг 60 хүртэл айгуу салихгүй гэдэг гэсэн юм уу? Та юу надаа салихгүй дээр ой юу? Томж эхэлж байгаа юм. Зүгээр одоо салихгүй талт бол хэврээ. А та нарын насан дээр явахад салихгүйсэн ч тэх ёстой юм шиг боддог байсан. Одоо бол сахлах гуцсныхаа дараа гимшдэг болсон. Аа, ялгаан гац. Ялгаан л зөрүүсэн тэгэлж байна. Түүнээс үүш хүүхдэр хэврээл байж байж юм шүү дээ. Байна байна. Одоо 53 та залууг цуглуулхад бол 25-тны ярддаг юм ийг яриад 30-тны хийдэг юм ийг хийгээд ёс юм шүү дээ. 40-тны уудаг юм ийг угаал тээ. Юу юм шүү дээ. Тэгвэл одоо бүр ярилч жоохгүй шүү дээ. Болжоох. Эхлээд энэ л за Балжаах мань ажилдаа гоо учраас тэг градстагийн санал болгож байна. Балжаах мань нөгөө Балтика гэдэг өнөөдөр хамтлалтын өдөр нэг ахих юм. Оо тийм үү. Биз алкогол нэ. Энэ биз алкогол нэ. Балтикаг болох мэдгүйлгүүд ирэх шүү дээ. Орсын. Наад чи одоо Орсын одоо 90-ийн оны үед бол одоо хойд хяктас манай сэлэнгэд оруулж ирж байхад бол Балтик гэж тедэн медальтай Балтик гэж орсод бол тэгээ. Тэр 9 медальтай. Энэ нөх нөгөө юу нөх Светлайн. Энэ 5.4 дээр энэ 0 дээр. За 5.4 дээр би аа тийм үү. Тий. Ах чи Балжаах ажилтай байгаа хөө. Ажилтай байгаа хөө. Тий. Нойлын сонирх. Ер нь дандаа нойл юм ерөөсөө ууж үзээгүй бас юм. Нойлын сонирх. Дандаа л нөгөө медальтайг нь уусаар. Нэр энэ ч. За тэгээд өнөөдөр мэдээж нөгөө Монголын сүм манайх мас нөгөө хоолыг захиалаарэ. За sorry. Амар үлсэж байна. А тийм ээ. Төх. Ой, нөгөө юу ганц мэл гэсэн. Би энэ өнөөдөр ихтэй нөгөө ахыг ирсэн багт нөгөө эхлээд нэг чи. Би тэр нэг хоёр найзтай өнөөдөр трийг сонлох гэсэн шүү тэр. Аад өдөө ялта тэр нэг сүрэн байгаад байгаа. Энэ нөгөө та хоёрт хамгийн хэрэгтэй. Та хоёрт гэж яаж вэ? Хоёгад ойлгохгүй юм гэж. Энэ нөгөө одоо уулаа штэ. Манайх одоо илдэн зэм хилээд дээ штэ. Сэтгэл санаа гараад зүгрэлд. Энэ бол юусэн яг уугаал
Уусны уухын өмнө юу уух юм? Чиний уудаг юмны өмнө уугаад ерөөсө маргааш нөө ямар шалтгаангүйгээр устдаг яг юм солонгос утдаг юм бол. Хөөе нэр нэрэт. Хоёга. Миний өшөө. Чи бүр өглөө уух гэдэг нэг надад залгаад байдаг шүү дээ. Энийг 20 минутын дараа уугаад зүг зүг болно. Хоол модоо идэл үе ямар. За болчих. Монголоос явал зоглороо. За. Одоо мах стек ба энэ хаа хаврыг байна. Үш тэр ундаа гавд чи тэр юу юм бэ? Ундаа шүү дээ. Урлаа жоох идэж ууж байгаа 50 тухтай ярилцснаа. За энэ юм шүү. Асахи пиа мэднэ. Аа мэднэ мэ пиа бэди. Энэ энэ болохоор юу юм? Калбис. Японы ер нь бол номер 1 ундаа. Энэ ундааны түүхийг гол нь би таарт ярьж байна. За энэ нэг Япон Монголд ирсэн юм байна. Монгол дээрээ айраг уугаад айраганд учиргууд орлаад. А за. Тэгээд Японд очиод айраг хийх гэж оролдоод оролдож оролж байгаа энэ калбисгийн ундаа. Э чаавас тэр айр төгсөө айргны нөө те. Энэ амир бэлтэрлээ чаавас гэдэг. Тэгээ хамгийн гол нь гоо чихэртэй хариг. Гоо. Харин тэгэхээр энэ тэгэл яагаад нилээд үр дүндээ явцсан бэ гэдгсэн чинь яг энэ ундааг ингээд айрг шиг болох гэж төхөөлж хийсэрвэл хийж агаад хийж явах явцдаа эрүүл мэндэд амар сайн ундаа бүтээснэ тухайн өөрөө мэдээг. О тийм үү. Нэг гоё юм. Тэр Монгол айргнаас санаа авсан ундаа э чаавас гэхний спонсор болж байгаа үнэн одоо Гүү. Нас ер нь жоохон ер бас хэвээр гүү. Нэг энэ чинь юм даа биш. Тэгж буруу ойлгож болохгүй даа чаавс гэдэг чинь. Хүн чинь гадны 1000 хичээгээд нэг хайрхт айлхан болгож байхгүй ч. Тэгсэн чинь харин тэгж байгаад бүр цоо шин нийлт тэгээд амин ундаг бүтээсэн юм шүү дээ. Тэгээд энэ чинь нөгөө Японы алдарт асахийн уулга алдчихж байгаа сараатай юм байна. Тэгээд ээж чаавс гэдэг. Ээж чаавс гэдэг нь уулга алдчихгүй юм уу? Тэмэрдүүл хөлдөө. Уулга алд. За, болж байгаа юм аа. Та тэгээ одоо өнгөдөө Хагт ер нь нэг 2 жил тутамд нэг ингэж их юм аа нэг Европын аварга нэг дэлхийн аварга гэж ер нь ингэж явчих юм аа тийм ер нь баян густай. Гэхдээ тэгээд ерөөсөө энийг бас ингэж амтан болгоо яриад бас нэг жоохон хүлээлт үүсээд одоо ингэж энэ Европын аварга дээр 5 жил хүлээсэн мүлээс ингэж олсод яриад байна л та. Би бол 5 жил хүлээсэн гэж бодлоо яриад чирэггүй. 18 оног хүлээж ш. 18 оноос хойш то 3 жил. За болдог юм болдгоро болно ус. Тэр болтлосоо ажил төрлөө хийгээд инх тун хойвол болон доо гэдэг. Тэгээд төрүүн бажи асуусанд орж ирээд танаа Орос яач вэ гэдэг. Гэвэл Оросыгаа хаа өрхийг мэдж байгаа юм чинь хүн бас нэг хэмжээ хязгаарт 50 гарсан үн чинь бас нэг миний морь хэтэр дахгүй гэдгээ багцаалдээ шүү. Тэгэхгүй тэгээл өгдөвчг дөрүүлэн дөрүүлэн гээл дөвчгэн дөвчгэж зоноос гарахгүй болохоор нь үлээд байлтай юм шүү тийм биз. Таарын дунд нэг асуудал байна. За. Таарын дунд суулс өмнөх хан тавруулаас өрүүлгээр яхараа нэг жижиг харагдгийн яг одоо бол тавцад аим жижиг харагдж байна. Тийм үү? Юу ямар бол нэг бол тайр араа нуруугаар тийм өндөр биш үү? Тайр айгүй том бөхөстэй юм аа тий. Дороо ингээд ивэс чи юм шиг ингээд өргөөд өгдөг үзэхгүй байх. Тийм тэр том бөхөстэй. Би бол зөв. Томч ус юм байхгүй. Жоохон хөвгтөө орцсон юм уу гэж нэг нэвтрүүлгийг хараад байсан чи дуун нэг таньдагдуу харсан чи цоомоо тууж явсан. Хайрын дунд нэг жоохон яг бүр ингээд нэг юм болгоо нэг. Тэгээ сууччих юуруус ингээд дээд хөрсийнхэн доотхийнхээ аваад ажилдаа яваа тэгээд баажиг айгүй гой машин ундаг байсан тэр үед би автобусаар явж илаа гэдэг. Цоомоо ч жирэмжиж хүм л дээ. Мөн жижиг л дээ. Жижиг ч. Та за балжаах өнөдр орж байгаа айгүй баяртай байна. Тэгээ манай нэг түүх манай балжаах чинь зүгээр одоо нөгөө онгоо монгоо ингээд сан ман амьдэрлэн гэж зүгээр төвхтөө шүү дээ. Хүний фактуудыг бол мартахгүй шүү дээ. Төвхөн хүндэлтэй хүн. Өнөөдөр бас манай нэг түүх орж байгаа хамгийн ахмад одоо буураа маа та. За. Өнөөдөр одоо тийм бол шин шүү дээ буураа шүү. Хүн ара гой гэхээр 5 жилийн өмнө муухай зэв үрдэг байсан байхгүй. Чиний гой гэхээр. Одоо нэг гойлж мөөлөхгүй болохоор дамжлаа олж байгаа юм шүү. Өөр өөрөд зарим залуучууд алдаа гаргаад болчихгүй энэ төр гихчхэр нүдэг. Энэ одоо нэр яа хэдтэй болоод ингэж байна гэдэг. Тэгвэл хаана нэг нэг ингэж байгаа. Нэгтүүлэлд орохоор би дандаа хавчдаг аахгүй. Тэгээ одоо та ярьж аягүй гоё юм. Би гоё дүү болоод аягүй мэдэрч залуу гэж өргөө. Хөөе нэр тийм биш тийм шүү дээ. Баазыг энэ дүү болж анхны нэгтрэл юм шүү. Үгүй гоо хоёр дахь хүн болчихгүй надаас их. Мөхөргөлөх тийг одоо тийм тийм. За тэгсэн чи Ах гоё сайхан байна. Ха ийм гоё мэдэмж. Намаг өрөөсөө жоохнороо нөгөө бацаа гэдгээр мэддэг л мэдэрч байгаа тань баярлалаа. Тэгээд өнөөдөр нөгөө яг Евро 2020 одоо яг явж байна. Тэгээд үнэхээр яг энэ үед бас таныг бас урьж ачуулсан да. Маш хөөрхөн. Тэгээд бол та бол мэдж байгаа мэт үлдэг уустаа хамаагүй ярина. Сайхан идэн, уун. Тэгээд яг чөлөөтэй ярилцсан. Тэгээд
таныг бол одоо бүгдрэл мэдэн ш таш тийс гоё ярьдаг хүн. Гоё ярьжтэй. Сайхан ярьжтэй манай. Сайн ярьж. Үлгэн чинь да одоо тийм энэ шиг юмч юусэн нэг мултарч гарна да. Вэ нэг мултараа санаа зовдох. Таныг бол гүгкөө. Таныг та бос таныг гүгкөө. Таарын зүгээр нөгөө энэ нэвтрүүлэгт дээр нөгөө танаа найсаас баг бид рүү оруулахгүй хаа. Тэгэхээр та тэдний гоё гүгж болно ш та. Буцаад гүгхгүй хүмүүсэл гүвдэн ш та хаа энэ хүмүүс үдчээ. Би бол тэгж боддтой. Би бол ер нь тий тэгж боддтой. За болж байгаа. Юу? Ахын найс уу гэсэн юм бэ? Сэлэнгэ аймгийн Сант сумын 10 жил. Сэлэнгэ аймаг. Аа. Та энэ өөрөө баг багта хөл юм уу гэдэг юм. Тэр юу хар багасаа өөрөө тоглодог байсан уу? Ийм дуртай. Яагаад ийм аим дуртай болсон юм? Би 1981 онд нэг одоо гепатит шар өвчин тусаад. А за. Тэгээ айгүй хүнд шарлаад, зунжанга шарлаад намайг бие тамрын хэсчлээс 2-3 жил чөлөөлчихөн гүүж хараж болохгүй гэдэг. Тэр үед идэгдэгсэн байх нь тийм. Тэр үед идэгдэгсэн. Тэгээд гэртээ сууж байгаа гадаа хүүхдтэй тоглож болохгүй хүн чинь зурагт үзээд тэгээд энэ оросоор хөл өмбөг хокей хоёр гараад ахаран тэрийг үзээ сүулдэ амтын үнийн нэр чийжлээ. Тэгээ ингэж явж байгаа л тэгээд сүулдэ дуртай. Хөл өмгд бол би бол аймаг менежер гэсэн. 3 дугаар цагийн завсарлагаанаар сургуулийн коридороор гүгэл. Тэгээ 9 агийнхан өнөөдөр өдөөсөө тавтлахтай яваа тоглоом шүү, моглоом шүүгээл тоглолт 3 хүүхдэд цуглуулаад ингээ. Тэгээ хооронд нь тоглоулаад өөрөө дунд нь сайхан бүдэрж унаал тэгээл гүйж явдаг. Нааша нааша гээл өөрөө та нарын сагсан тийм юм байдгүй. Нааша нааша гэлөө. Нааша нааша гээл тэгээ өөхөр гол хийж чадахгүй тэгээл бөмбөгөө алдчихсан нэг тийм юм. Тийм үү? Нэг нааша нааша гээл тэгээ өөрт нүхгүй бол боо уур. Нэг толгой ичгүй явчихвал надад өгсөн бол хажуучин. Яг тийм зүүн галтчих одоо яг одоо. Аа за сууж л байна хаа. Би бол одоо яг тийм байсан. Тэгээ миний одоо цог тоглож явсан залуучууд бол одоо бүгдээрээ өвгчүүд орж байгаа бох тэгээ мэдэн дээ. Маа за тэгвэл тэгээ хөл юм дуртай болоо. Гэтэ таны ихтэй энэ юу айгуу тийм нөө ойдох тогтмол өнгөрсөн. Тэгээ би зэрэг таны гайхаад байдаа. Тэд тухайн үед бас одоо Хатан Баатарын ой тогтолт юм уу байгааг одоо яаж одоо тийм болж байгаа ч өөр нь орчлын багш сонголго би тэр үед ойлгохт нөө. Багш хүн чинь сурагчтай зайханд бол их хүнсэн байх хэвээр. Ном их хүнсэн хүн чинь юм тогтолт нь сайн болоод үлдсэн. Тийм учраас мартахгүй байх гэж боддгий. Усуд намаг орсны огш ихээр гайхад та 10 төгссөн чинь мэдэх юм байдгүй, мэдэх хичээл байдгүй. Тэгэд ээж тгсэн чинь намаг ирүүдэж шүүж байгаа дугуй адил. Тэр үе дараа нэг ийм 35 текст дээр нь тэр 35 текстийг алдаа мадаггүй чийжлэх ёстой гэдгийг орсны огш ээжд хэлж өгсөн байна. Оршил гэдэг бол төгсгөл дээр их алдаа гэдэг үгэн төгсгөл дээр те. Тийм учраас тэрийг яг миний бичгснөр чижлүүлчих юм бол орсны дэд доорно гэх. Нөө 35 нь би 35 өглөө 6 цагт уушаад би бүгдийг чижлээл Сэлэнгэд аймгийн төв дээр очиод конкурс өгөөл шалгалт өгсөн чинь л. Genwick ба Гүр Аригча сансрын нислэг Интеркосмос гэсэн юм яриа л. Ерөөс 7 дугаар билээд бүгдийг яг таг чижлсэн, чижлээд дараа нэг хэдэн үг өгөөд өгүүлбэр зохиох хувьсан тэрэн дээр нь алдаад 15 оноо авахаас 13 аваад Дээд орчны дэдэд давхаж орж ирэл мэдэх юм түүч байхгүй. 4 жил Советский спорт хотод хоккей уншаал. Харин хүлэмгэл яваад байгаа байхгүй тэр дотор чинь. Тийм ээ. Тэгэл дээд курсээ ахнартайгаа пан аваад дунд нь ороод нөгөөс мэдхгүй үүл өгнүүдээ асууж масуугаал ингээл тэгэл одоо нэг юм хүлэмгийн хэлтэй болсон. Түнэс би нэгж орос охинтой үргэж үзээгүй орос руу баг явж үзээгүй байсан. Бидгэний спецлүүжийнхаа бойноор оюуд бидэд явсан шүү дээ. Тэгэд би хараа нэгж тийм Оросын тийм юу бол байхгүй. Дараа нь нэгж Оростой би арих ууж ууж үзээгүй. Цуг шартаж үзээгүй. Тийм. Монголдоо сураад одоо би сурах үеийн сонир болоо байхаа. Тийм, сурах үеийн одоо над шиг ийм багш нар нэр амар олон харин хамгийн аз жаргалтай нь бүгд тэтгэвртэй гарцгааж байна. Нэр дүнс яг над шиг ингэж Орос шилийг л социалист үед бэлддэг ба шүү. Би урсгалын багшигын сумын төв дээр ирэхэд манай ангийн хүүхэд хоош нэг жилийн темст явчихэд ирсэн амар ярьж байгаа юм чинь тэр чинь кино мэн үзээд ойлгож байгаа юм чинь
Майн бол үзэд ойлгохгүй. Заавал ингээ уншихаар аа ингэж юм биш шүү дээ гэд ингээд ойлгочоод битгий хэлдэг. Үзгээр ерөөсөөр бүр ингээд бол. Тэгээ ингээ хүнтэй ярих гэхээр дүрмэл толгойд орж ирээд байна уу гэхээс биш. Ерөөс тэр үгийн сонголт Монголд орж ирэх. Ах тэгээд одоо за тэгээд та сэлэнгээс сэлэнгээ тэгээд сэлэнгтэй тэгээд төгсөн сэлэнгээ төгсөөд хот руу орж хот руу ч одоо орж ирээ 20 жилийн одоо ерөөсө хэдхэн энэ 2001 онд ч нөгөө нэг сүхөт аврах чинь тэрүүлдэг үстэй үсгэ аврахад наатмар тэр өдөр л би зил 130 машин дээр 5 антай гэрээ ачаад орж ирсэн. Нэг он таарч үзсэн. За өөрөд гэж тийм. Өөрөө ойлгодгоо орс хэлний багш одоо тийм шавнараас ч орс хэлтэй хүн байна уу? Баах ямар ч үнсэхгүй. Яагаад вэ? Үгүй ээ, хайр буруу ойлгоод байна. Баах ямар ч үнсэл байхгүй. Буруу ойлгоод байна. Системийн алдаа. Сургуульчгаар заана. Радуугаа. Шалгалт нь сургуульчгаар Радуга. Дүрмээр навна. Тэгэхэр хүнд хэл сураад хэрэггүй. Бичээ сурцгаа. Радио дэлхийн падеж хэд им үг ийм төгсгөлтэй, ир үг ийм төгсгөлтэй л гэж биш. Нөө шалгалтандаа тааруулж багш нар нь дүгнүүлдэг. Шалгалтандаа тааруулж хүүхдээ бэлддэг учраас тэр хүүхэд ерөөсөө тэр сайн байна уу ээжи би гэлс гадаа гарчаад ирээ жоохон тоглоод ороод ирээ гэдэг өгүүлбэр тэрэнд хэрэггүй. А би том болоод багш болно. Би багшд дуртай энэ гэсэн өгүүлбэрийг л чэжлүүлвэл тэр өгүүлбэр шалгалтын дээр ирнэ. За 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 ойлгочлаа. Ер нь системийн л алдаа юм биш. Системийн алдаа, болжиныийн алдаа биш. Рестер бол. Гэхдээ ямар ч үнэлэл өгөхгүй гэдэлээ. Тийм багш нараас төрсэн юм чинь би бодохгүй балзахыг орсөлний багш болсон, орсөлний багш гэж балзах зөндөө ярьдаг. Тэгээ яг орс хэлтэй болсон шиг байдгийм үг юм уу гэд асуу гэж бодоодсэн. Тэгээ баг байхгүй гэсэн. Үнэлэл байхгүй. Үнэлэл байхгүй юм тий. Аа, бош буруу. Бош. Би багш байхдаа биш тара. Өчнөө хүүхдэд хичээл орж ирсэн. Тэр болгон орс хэлээр шалгалт өгдөг гэсэн. Тэд нар орс хэлний багшаар төгсөөгүй ч гэсэн англи хэлний багш магш одоо энэ хүмүүнлэгд орсон улсууд ч бас орос хэлээр энэ төр бас дэнхэн үедээ анх өгдөг. Дээр үед болоо орос хэл дагвар шалгалт өгдөг нэгт сургууль байгаагүй. Тийм яг үнэ. Тэгэхээр тэд нар амжилттай юм нэгдэж нэр юм уу дагвар хэлний нэг жижигхэн багш ус чөт тэгэхэд нэг жоох юм зааж өгсөн байхад тэж бас таарж магадгүй. Тэгэд нэг онд орж ирсэн юм байна шүү дээ. Тий. Хотод. Тий. Сэлэнгтэй байж уужгаа л нааш ирсэн юм. Тэгсэн сэлэнгтэй байж уужгаа л нааш ирсэн. Сэлэнгтэй байхдаа сумынхнаас өөр нэг ч хүн танихгүй. Тийм үү? Тий. Тэгсэн чи одоо энд ирсэн чи сэлэнгийнх. Балжаа ханамаг танин үстэй би зүү хараагийн тэрчтэй бурхан минь ээ би яаж мэдтгийм чи зүү хараад тэр юм чи богоноос өөртөө өвгөн үнийг бараад л хажууд нь сууж ийн өгөхөс ямар зүү хараагийн перон дээр гараад тамхиттай зогсож ийн гэж байхгүй чи тийм бүх зүрхтэй тэнэг хүн миний ирэн үлд байгаад байна. Одоо юм айгүй гоё бол шинж хаач явж исэн чүлэд манай сэлэнг бол нэр үнэхээр аймар ш төрөөс галын контрол бол юу ч биш төрөөс богонд одоо ийшээ хөдлөөл 2 цаг явлаа л бол тэгэхээр маргааш өглөө эрдэнтений наан буун буутал ерөөс шалгалт орж ирээд хармаа хотуудлаа л ерөөс өргөх германд гараа яж байгаа юм шиг юм ш. Оо махаэрэ оролт зүудсэн байж штэ гэдэг ерөөс амьдрал өө гой бүүс ёо альбатрос шахацсан юм чинь али ахынхаа бакалыг өмсөө буучих минь гэдэггүй ерөөс даарамттай юм байс амар тэ өөрөөс нь юу ч хийж чадахгүй юм шиг яаж юу ч атманууд юм уу дан атманууд атман биш ч гэсэн хамаг атмануд нь цаана энийгэл тампарт үүж ин атман биш нь нэрэл бүтгэн ш атман үнтэй тэгж ярицхгүй ш тий чи хэдэн он байха одоо ерөөс 86 оноос хойш одоо 95 оног хүртэл орох тийм биш дөө. Яг миний залуу нас байхгүй. 18-тэй 86 онд 95 10 жилийн дараа 28-тэй яг залуу нас тэгээд л дуус. Тэгэл дээр 10 бүтэн 10 жилдээ дээрмдүүлсээр гал дуусчих жоом тийм яах вэ? Юу ч зүгээр ер нь богоны амьдрал айгүй хэцүү. Тэгтээ дээрмдүүлэхгүй л юмтай явах хэрэгтэй. Хүмүүс юугийн дээрмдэхдээ энэс Тэгэл хараа дандаа нэг үхэл хаарчлаар энэ айгүй муу юм хүн дуудаад хаа хуржаа хүмүүс ээж нас орчод ингэ тарахгүй юм шиг. Тэгэхээр тэр чинь зөвхөн нэг худлаа уулах бол зарим өмсөд бол ерөөсөө юу ч биш тийм. Нэг дээр хин нэрлээ нэг дээрмдүлэг хувцтай гэсэч баг нэг дээрмцэн үн хөөл болсон. Барсаг. Ээ энэ нэг амт байли энд хувц өгдөө гэдэг нэг дээрмдүлэг чинь сонд. Тэгдэг бас яад бол тэр үе чинь
Ууса гой гамны юмтай гарах юм бол байрны ахнаар дуудаад юм гэдэг үс юм чи. Наш цамц. Оо энэ яг гой цамц юм аа чи. Ээж авч өгсөн штэ гэхэл. Ууш нэг хүүхдийн пүүз бол уу штэ тий. 83 4 оны үед 83 онд бид 7 дугаар ангид биш. Ээж хатааш нэг пүүз аваад ирсэн чинь өглөө манай сургууль дээр нэгээс 6 дугаар цаг хүртэл биеийн тамир ороход бол пүүз бол миний бараанд нүдэнд бол харагдахгүй. Би 6 янзын гутлагтай явж байгаа л хижээл дарахад ээж очиход загнаа штэ гэж уулж яж нэг сүлийн нөхрөөс пүүзөө олж авч өмсөөл тэгэл харж байгаа. 6 цаг 6 өөр хүн аваад үсчих. Тэгэлгүй тэгээ 2 дугаар цагт наа чи энэ пүүз юм болж байгаа юм бэ? Зугаа мань наа. Минийхийг олчиход өгч. Өөрөө ирээ аавна уу. Тэр би ингээл биеийн тамирын заалдруул завсралгаа болгоноор орно. Би одоо юу өмсөх үгүй сүлттэй сурцсан баг. Пүүзгүй юмсан чи бүр санаа амар байгаа. Пүүзгүй ухаар бас ангийн багш бакалтаа ирлээ гэж загнахгүй байхт нөгөөд бол чи одоо пүүз өмсөж ирэхгүй бакалтаа ирдэг ямар ирэхгүй байх. Ямар дарстай байгаа. Хөөе нэр тэр үе та нар хүүхэд нас тийм айгүй гоё байгаа. Том хүмүүс айн гэж одоо бүр айгүй өч. Сумын хөлөөвч нь Клубт ороо олгон тавдгаа ороод лекц орно. Сумын сангийн аж ахуйн дарга нар аа тэдний хүүхэд өчгдөрж эмсний хашаанаас ногоо улгаалсан байна. Энэ нөхөр нам өргөдөл өгсөн байсан чамаг түр хойшлууллаа гэх юм бол тэгэл ээж аав бол баг шоронд орж байгаа луга адил ойлгож авч байгаа. Бусад улсууд ээж мэж рүү ч муухан хараал. Хүүхэд нь эмсний хашаанаас ногоо улгаалсан. Өргөн өгчөндөө улгаалаа баригдахгүй байхад өргөн зарим нь өөрийнх нь хамгийн гол нь тэ хамгийн гол нь зарим нь өөрийнх нь хүүхэд надтай явж байгаа баригчаад манайч ганцхан намайг хараад танчиж байгаа байхгүй аа энэ бадамсрынгийн хүүхэд өгнө гэд тэгээ нөгөө бадамсрынгийн хүүхд тулгаа хийсэн гэхээр намайг л яриад байхад ард нь өчнөө нөгөө ээжиг муу хилээд байж байгаа нөхдүүдийнх нь хүүхдүүд цугл байж байгаа чи шиг баг нас нараа айлцуу юм байна аа Hi Pay гэдэг application нэдэг баггүй юу? Ийшээ ороод тэр дорн баатуудаа хийчих болно. Амар юм шүү. Hi Pay application татаж аваад дараа төлбөрт таатуулаа хийлгээрэй. Малж ах ингээ. За 95-аас Малж ахын өвшин гол махан үстэй. 86-аас 95 онд бол айгуу дарамттай амьдэрч хийжээ. За. Тэгэд 95 оноос хойш дарамт гайгүй болсон юм шиг үү те? Ах минь гайг байгаа. Наач 0, яг цэвэр 0 ш 0. 0 0 0. 0 0. Тэгэ дараа юу штэ? Гэвьрүүс тэгээд юус хүн амтнаас айгаад ингэж явж байсан шиг юус энэ улсуудын жишгээр явъя гээд би чи 95 аваа оноос хойш ч одоо ингэж шүү дүр атал очи төхөөд иргэнгүүд атман болохын тулд бас нэг яв яв энэ Балтика гэж ууж эхэлж хэрэгтэй шээ. Яг тэдний бас нэг тийм уурахаар нь адилхан байхгүй ариг хүн нүртүүлсэн болгоноос нь айж явна гэж хашаарсан юм биш. Төвлөрүүс энэ орооч барагдахгүй юм. Тэгэл ерөөсөө өөрийн гэсэн бүлгэм дугуйлан байгуулалт тэгэл ерөөсөө бас тэнд чинь бас нэг тийм адилхан маягтай байж ш тэгэд байхгүй гэхгүй. Та ер нь атман дайрлжвал яаж аргалж гарах вэ? За яаж аргалж гарах вэ? Ян зэн зэн суулаа ш. Цагдаагаас чухал айдгийг нь бол ээжтэй хэлнэ гэн ш. Тэгэхээр ээж цагдаа тэлчүүл тэр чинь айн ш. Цагдаагаас айхгүй гэн. Цагдаагаас айхгүй гэн. Зарим атман ирж явах сургаар тэр атман чамтай холбогдохдоо ялталтаа маний гаргалаараа гээд нөгөө засагтаан цахир төмөр төр хонгор очдог шиг тэгээд мэдээгээ айдаа гаргална. Гэхдээ атман учиртай. Зүгээр ингээд нэг янаглаал гэдэг болохоос түнш зодох характер өгөх гэхгүй тэгэхгүй. Зүгээр мөрөөрөө байгаа уу шиг бол тэгэхгүй тэгэхгүй те. За ах юу байна? За тэгээд орлоо. Тэгээд орж илээ. Та ча 96 он тэдүүр ангид төсөнгөс юм байла. 10 төгссөн. 10 төсөж байгаа юм. За 2001 онд орж ирэхгүй. Одоо 21 он 20 жилийн өө. Тайтай урд өмнөхдөө хотодд орж ирсэн байсан юм биш үү? Ойж ичдэг байсан юм байна. Мөн хотод 4 жил болоод өгүүлбэр зүүн шалгалт нөгөө өгүүлхүүн өгүүлөгдөхүүн нь оросоор зурдаг. Тэрэн зорж чадахгүй нэг филэд 3 суглаа. Тэрэн дээр 3 нисчээд буцаа очихгүй. Яа 3 нисчээ буцаа очисон чинь намайг хөтлөөтийн Захирал Сүхэнбаатар гэдэг хүн тэр нэг 10 хэдэн багшийг юу болгосон их буянтай хүн байд юм аа. Их буянтай захирал биш. Тэр утсан чи Оросны дэд бүр намгүр хайд цаашаа 30 км сантад очиж байгаа шүү. Оросны дэд 4 жил сураад ботсон гэдгийг чинь би сонслоо. Багш улмаар байвал хөтөл рүү орж ир наашаа. Яаж байгаа гэсэн чи ичнээд явна. Өвөл 45 хоног, хавар 45 хоног, ингээ 3 жил яваа чи яад ч нэг хүнд үзүүлэх юмтай болно гэдэг. Тэгээ би Оросны огшолоо тэгээ хотод орчихсон. Одоо ч гэсэн ханган төвхөн ярьж байгаа.
Би чи ерөөсөө орчлын багшиг 15 жилийн их дараа бачи. 15 9 сарын 1-н 15 шинэ жил, 15 багш нарын баяр, 15 хонхны баяр хөтлсөн бохоггүй. Тэгээ хотод өрөөд ирсэн чинь нэг ахны материалын 9-р сургуульд орчлын багш байхгүй нэг. Тэгээ яваад очсон чи нийгмийн ажилтай эсэл хэрэглэгч захирал гурав сууж гаднаас биш залуухан ч биш одоо та айдлах юм байсан биш би чи бол сургууль дотор сайхан залуу байлаа шүү дээ зэгс ч юм зангиа гарах ус 8 сарын 31-нд орж ирчих гэсэн 9 сарын 1-нд хичээл эхлэх гэдэг заавал юуж бодох вэ саксуул бол янзын үг а саксуул бол ч гэсэн чи нөгөө нийгмийн ажилтай өндөж усч ирсэн хөчи дуулж үжиглэхтэй ямар үг За ста багша би нэрээ ста яг 10 жил би нэрээ юм мумаг бол нэрээ ста янзын хөтлөө шүү дээ. За захирлаа энэ залууг ажилтаа. Маргааш 9 сарын 1-нд хөтлөх хүн байхгүй. За чи тэгвэл юу чаддгийг авиасаа үзүүл гэдэр чи одоо 30-та хүний өмнө авиасаа үзүүл. Аргалан утаа өргөлсөн малч нэгэр төрсөн би энэ төр. Ер нь энэ юу цохилт мохилт нь ер нь их болж шүү. За чамаг орсны багшаар ажилтаа бол ижилэр их чинд сууж ирсэн. Арсын дээр нэрийн зоо нэр чи юм блэ гэж нэр чараагүй болж ин юм. Тэгэд ажилд орчлоо. Үгүй ээ тэгтээ надад ажиллаж одоо таны ядаж орс хэлний школ юуны талаар чадвар ярьж байгаа юм. Оршны багш хурдцсан үе. Орж ирэхэд нөгөө 2000 он дараа бажи бүгд англи хэл рүү шуураад одоо чич шуурж ирсэн. Чамд 2000 онд орс хэл бол сонин биш юусэн те. Оршны багш байхгүй болсон. Яамнаас болохоор хичээл дээр байх ёстой гэдээ улсын сургуулиуд дээр заатсан групплэн гээд нөгөө оршны группийн ядаж хашаа сууж явах хүн хэрэгтэй байдаг байгаа. Оо, байлч нь юм. Яамж ядаж хашаа сууж байгаа. Тэг яамж. Жоо ангийн 25 хүүхдийн 15 онд сайн сурдаг, дунд сурдаг, чанартай дундууд нь англи хэл рүү яваад бүр ягаад ч нэмэргүй нь орс дээр ирдэг. Ах тэгээд юу за таавал ингэ нэг бол авиас бол байд юм ба шүү хөдч мөтлөг. Тэгэхээр чи тэр авиас нэг эмгтэн хүн дээр гаргуул юу нэрүү? Биш. Одоо найрч мархтай. Юу н алд та түр хэлсэн шүү дээ гой залуу байсан шүү дээ. Чи юм сон зангиатай. Тэгэл дээрээс нь жоохон арид тэр жоохон арид болохоо дуусахгүй дуус. Тэр дуусаач таха. Тэгэл амдэр зүгээр бүтэн иргэн шүү дээ. Сургууль миний ажилчсэн сургуулиуд тараа. Одоо ингээ хамаггүй хэрцгэр нөхрүүд нь араа уурлаад одоо хамаггүй яхад уурлаа. Ээ одоо ч уурлж байна. Уурлж байна. А тэр үд чи тгсэн байна шүү дээ. Уралж инш. Хүн ч юу юм мартдаг юм байна. Өө гайхах. Тэгвэл нэргүй ярий да тий. За одоо нөгөө таанай гэж ярих байхаа. Өө таанай маань яа. Би бол юу ч очсон сургууль болгонд байна шүү дээ тий. Нэг орсоор л нэг багш шилж өгсөн. Болчин битий групп рок үүсгэж байгаагаараа гэдэг. Групп үүсгэж шүү дээ. Би юу ч юм нэг тий балер өгш шүү. Нэг нэ бармаалны лидер нэг буруу юм тандаа нэг юм манлайлж явдаг. Нэг ёрын Но удирдлага нэг тийм хүнд айгүй дургуу гэдэг шүү дээ. Энэ мөн үүрэг зөвүүн царайлчаад гадаа гарахад субботник хий гэх юм бол урайлахгүй тий. Аа юунд гараа ууланд гараа юу гэдэг юм бол үү бүгдээ ооч хитэн цаасны төсөв мөсөг үгээ барьчих. Би нэг тийм багш байсан. А за. Хэрэгтэй бол айгүй. Одоогор бол ер нь та хитэн сургуулиудаар бол сургуулийн ажлын газрын шоуны менежер. Шоу менежер юм. Тэгээ та чи 15 сургууль Тэгээр шоу менежер хийх гээд ара. Яг нэг өөр юм гэсэн унаа байхгүй. Карманда 5 цаасх болохоор бас их мөн менежер байгаад. Тэгэд нэг хөдлийн би их сайн менежер. Мөнгөтөн үнэг бас олох хэрэгтэй бол таарч байгаа тий. Өөрийнхөө группийг бас нэг өөдөнд татуулж. Тэгэхэр нөгөө мөнгөтөн үн чи ирэхээр аймаар давуу байдал ирэхэд эдлээд нөгөө сонголт Монголд хамаагүй сонгохчихгүй бас их том тоолно. Тэгээд юм асуу их сони асуулт сунал та. Манайхас гоё муухай асуулт ер нь тийм аймаар сервис асуулахгүй л тий. Юу нэг ингэ түүхээ харахад багш цаг хугацаанд ер нь хитэн тооны багш хитэн нийгмийн ухааны багш хитэн түүхийн багш ер нь байваа. Тэгэхээр би бол одоо яг ясам дээр бол би бол айгүй муу шүү дээ ер нь яг дэр байл муу биш. Ер нь ингэ анзаархаар хүн чинь гэдэг чи цаа байт. Тооны багшны нэг юм байна да эмгтээ. Эсвэл нэг түүхийн багш нарыг хилдэг нэг юм байна. Эсвэл нэг юм байна уу? Гэтэл сүүлд цаашгаар гад бич байгаагүй бол хэцүү юм. Төвний сүнснэр зүгээр ингээд батараал найрна шүү дээ. Найрахгүй нэж байхгүй шүү. Батараа найрна шүү. Та бол одоо ингээд зургтаа хөтлж байгаа гэхдээ та бол аймаг нарыг тарагддаг шүү. Ярьж байгаа. Манай болж байгаа чинь хилэн уран цэцэн гэж ихтэй хин. Тэгээд тэр үү? Шүлэг үгсүүд нь хаанаас нь гардаг тийм. Тэгээд дараа.
Тэрийг бол үүштэй те. Одоо та нар надаас ингэж асуух гэдэг байх шиг байна л та. Тэ гурван эрэгтэй өгснө, гурван эмэгтэй өгсөйг оруулж ирээд бол тэгээд ингээд сайхан идэж уугаа цааш нь дагуулад аваа яваад ингээд бас нэг он жүнжөөд үерхэж нөхрөлөөд бас нэг ингээд явж исэн биз дээ энэ төр хэрэгтэй нүгөө. Тэ чи угаасаа л тэгэн штэ хаа. Уу угаасаа тэгэх бас биш. Тэр чин чам дайгүй чөлөөтэй аа за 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 чи чи нөгөө нэг ингээд сайхан урлагийн эрхчлөөнд хүрсэн унаа унаа уншны эрхчлөө багс нар хоо аба аста юм уудсан шээ амдрал бол гоё байхгүй бид нар ална мална гэж ятлах гаднаас нэг нь яана автобус зогссон байна штэ микро зогслоо гэх юм бол тэгэл пергэл харихаар бодож байгаа юм шиг юм шүн дээр ороо уудс ингээд цаашаа үргэлжлүүлээд бас наан цаана за өөрийнхөө уст амар микро гоолын бүгд аваа явчихлаа зүгээр За яг аа тийм багш шунч бас тэгээд бас гайх болохгүй тийм. Ер нь гэхдээ бас юутай багш нар арай жоохон хамжаарах тийм яг үн тийм. Бас Монголын өргөнд байгаа юм уу өөрөө чи бити дандаа өөр шиг юм байна. Бишээ биш бид чи бүр тэгдэггүй болохоор бид тэгдэггүй байна. Гүү чи бүр тэгдэггүй нэр ихтэй гоё юм даа шүү. Спонсоруд харин гоё. Спонсорудаа дурд нь баажигийн дуртай ундаа Vitafit-ийн шар сууны ундаа. Энэ чигкен одоо ахмах тастаа чигкен хэрэгтэй шүү дээ хаа. Шар сууны ундаа. Чавхтаа хөлсөн. Чавхтаа шар сууны ундаа. Оо за. Уур Урагтай. Оо зоо. Тийм. Аа. Тэгээд уугаад үз. Ямар ч тийм нэг шар сүний амт байхгүй. Маш гоё чавхнаг шиг. За тэгээд та бүхэн мэднэ. Баажи Батөр бол угаасаа ингээд орчин үеийн технологи аппликейшн их дэмжиж ажилладаг. Тэгээд ийм онс аппликейшнар та бүхэн өөрт их хэрэгцээтэй шаардлага гарсан имийн бүтээгдэхүүн нь орж захиалаа. Тав хүртэлх үеийн хямдралтаагаар ийм онс аппликейшнар гэртээ хөргөл авах боломжтой гэдэг дахин сануулъя. Аа тэгээд энэ Энд ч нэг надад чир. Наач чамд хэрэг байх хэрэгтэй. Хуяар нэг шар тайлдаг. Энд ч нэг GS нэг GS25-ын нэг сүлжээг заагдчихж байгаа. Энэ хамгийн гол нь GS25 юм уу? Тийм юм уу? Бүгд ингэ л байгаа хоо. Харин энэ Японы нэг Асахигийн Calpis ундаа маань болохоор юу яж байгаа шүү. Бүх супермаркетууд дээр байна. GS бүгд ингэ л байгаа. Тэгээ нэг хамгийн гол нь би нэг хэлий нэг энэ яг жинхэнэ шар тайлдаг гэж хэлээ. Ахасыг маш асуулт ахын бас уус хүртгүйтэй бол хүртэн л те тэр те хүртгүй тэр асуудал дээр бол чөлөөт шүлөөтэй хаасан ямар асуудал байхгүй ямар асуудал байхгүй ёстой хүртэн үгүй шин нараа наадах хөгжтөө юу нэрвэсө ингэдэг байгаа юм л та энэ би бол ерөөсө одоо энэ шартуулдгүй сэргэлдэг юмнуудаг бол ерөөсө нэг л үйлчлэхэд гэж боддог энэ дараа илгэний хамгаалагч чадварыг аягүй сайжруулад илгэнд бараг гадна талаар нэг юм тэн татчих өгөөд илрүү нэвчүүлэхгүй архийг тэгээ тэрүүхэн тунд нь бараг эргэлдүүлж байгаа цусан чингэхгүйгээр тэгэл гарахч байгаа юм байна л та. Ийм онс аппликейшн шинчлэгдлээ. Ахан нэг телевизийн рекламын чинь амд энэ рекламын чи би анх хийж ирсэн аярах уу. За. Хавар 2020-д аваргуудын лигч эхэллээ 10 жилийн өмнө. Тэгээс л үздэв. Шөн 3 цагаас аваргуудын лиг. Тэгсэн чил нэг маркетингийн нэг менежер байсан нэг залуу гүйж ирсэн гэж шээч. Болжоох. Бамбуу шивэн бов таныг рекламдах уу гинэ гэнэ. Юу хийх гэсэн чи 200 ширхэг хэвэн бов уу гинэ гэсэн чи. Авидэр. Өнөө шин 3-аас аваргуудын лигт. Тэгээс үучсэн чи нөгөөдөгч аа та энийг өмсөн шүү гэл нэг бамбуу шуудуулах авчрал өгч л. Нөө бамбуу шуудуулах гэнэ. Ангсан шингээ бамбуу шинтер гэвч анхууд л тийм марж байгаа. Хөөх энэ одоо Оросд үйлдвэрлэсэн юм бахтаа гэдэг нөгөөдөх нь алч. Тэгсэн чинь телевизийн албан ёсны маркетингийн нөхөр дахиж орж ирсэн. Болжоох телевизийн ажилчдад талах чихрээс бүгд нэг нэг хэвэн бов өгнө. Хайрцаг хэвэн бов 15 бов өгнө гэж. Та бовны тавг өмнөө 50 шүүл гэж. Аа цаг. Талах чихрийн бов өмнөө 50. Дээр нь бамбуушлаг амтдаг. Баач. Тэгээ хийчихсэн чинь нэг нөхөр болж байгаа тантай өмнө уулзъя гэж ингэ. Тэр чи өдөр нь гарсан чинь манай Vega компьютер ингээд юу яаж байгаа маа те. Vega компьютер гээд дэлгүр отой хуучин эмгэгтэйчүүдийн дэлгүр нь муусийн энтлийнх нь арктай шарын ардалт Vega компьютер гэдэг тийм биш. Тэгвэл манай Vega компьютерс энэ Vega компьютер гэсэн энэ ийм цаас ингээд байгаа энийг өөрийнхөө урд үүдэг ноутбукн дээр наачихгүй юу. Тэгээд манайхан ингээд бас нэг дурдаад өгөөрэй гэдэг 50,000 цаасчихгүй юу. Танд хөвд өгөөд байгаа юм. Дунд. Тэгээд замбар гаргасан. Үгүй ээ тэр чинь шөнийн 3 цагт 10 жил. Юу ч юм анхны юм байхгүй тэр юу ч бүр амд реклам нь заа.
Тэгэр нөгөө компьютерийнхаа урднаас оногоор компьютер олдохгүй болохоор нэг панер дээр ч наагаад ингээ айтахаа хэвэн боод төшөлд тавих нь олгүй юм байна. Тэгээ хөжсөн чинь нэг Ленин клубч сан компьютер гэвэлсэн шүү дээ. Тэгээ Ленин клуб сан компьютер оргороо хүрээд ирэхээр нөгөөдхийн сугавчлаа суудсан баг. Энэ үгүй юм даа нэг хальтвэрч. Нэгдүгээр үе дээр вэгхаа гаргаад хоёрдугээр үе дээр сан компьютерыг гаргая. Яа, тэгээ нэг одоо нэг тоортны ард суугаад нэг шувгар малгай өмсч нэг ийм зургнууд байдаг. Яг тэрнтэй адилхан талх чихрийн юуг өмнөө тавиад бамбуушин бодуулах өмсөд. Гэхдээ энэ дээр нэг сан компьютерийн малгай байсан байна. Араа дээр компьютер нь ирээгүй юм байна. Тэгээ өмнөө вегаг тавьчихсан. За өнөшний аврагууд л нэг шүвгийн 16 вольт гэсэн чи гаднаас ганц ши орж ирсэн. Бос танаанаас. Та чи юу н хичнээн гадраас мөнгө авчихсан юм бэ? Манай ганд төшл ингэж ярьтаа онгоо гэх юм бол 25 дугаар телевизэд нөгөө нэг хэтрик хэтрик гээд спортын албаны нэвтрүүлгээс өмнө бүр тэр жил ганд төш төгсөөд ажиллаж иж гинэ. Тэгсэн хэтрик нэг тийм хоёр багийн хооронд нь өрсөлдүүлээд тэгээд хойлонгоос нь мөнгө авчиж төрүүлээ. Алтан цагт маргаач нь дуудаад хой чи ямар эргүү мөвчшүү гэж ятаж даанагад чиний үзэхгүй л өлөх гэж хойлонгоос мөнгө авч. Тэгээ хойлонгоос мөнгө аваад айдын төлөвлөх юм баха. Тэгээ хоорондоо нөгөө хоёр нь яс үзээд нэг нь төрүүлээ. Тэгээд хойлогчсон цаа мөнгө өгсөн юм чинь балаг төрүүлэх юм байлгүй гэж одоо үчиж соорондоо барыг хоёр багийн ахлагч нь би өгн мөнгө өгсөн юм даа гэсэн чинь би ч өгсөн шүү дээ. Би төрүүлэхгүй яах вэ? Би мөнгө өгсөн юм чинь. Би мөнгө өгчөөд байх танаагаараа төрүүлдэг гэж би өгсөн шүү дээ. Тэгээд алтан захиралд нь ороо хэлчихсэн гэсэн. Танаа энэ нэвтрүүлэгч шудраг усан байх. Тэгээд үн ч юм уу удлаа ч юм уу би нэт цайшлуулж байгаа юм нэг тийм захилан сос уддаг яах вэ? Яач гсэн байж гэдэг. Ядаж нэгээс нь л аваач тий. Тэгээ хоёул ойлгоос нь аваад тах байхгүй. Яа, ихтэй аймаар сонсож. Хөвжөлтэй хүмүүс их бий. Бага бага. Тэдүүдээ салбарт аймаар их байгаа. Тэр нөгөө нэр зохож хэлэхгүй болохоор санаанд орж ирэхгүй байна л. Хөвж аа, ганц шиг маань би ч гэдэг ганц шиг л ихээр тий. Ганц шиг маань нэг юм олон жил болчихсон. Ганц шиг маань нэг инээттэй юм бидээ. Одоо яа харахгүй энэ хитэн тайлбарлагч бол телевизт анх бол очсон байх юм л та. Тэгээ ганд шиг ингээ дургуун нуруудаа ингээ ууралцсан суучна гэсэн. Гаднаас нэг хүн ороод ирсэн чинь энэ юм уу хитэн тайлбарлагч нар од болчод юм уу нохон бааснууд тэ? Ерөөсө одоо үг мүгэнд ч орхоо байлаа гэд. Гэхдээ ганд шүү чиийл олж ирээ үсттэй энэ дээр гэсэн чи тахгүй байх. Грави танарт хэлий ихнэ шин. Одоо валжи ахыг би өгсөн баас ханы материал өвгөнд энэ хараа хөрөнгөний цааталт өвгөнтэй хүндэд байхт нь олж ирсэн. Бүхэн тайлбарлагч батнас ганаас олж ирсэн гэж. Юу ханаас олж ирэх гэдэг хүү утгийн тэр чинь наран дуур дээр тэрэг дөрөө явж ирсэн байхгүй. Гүн жодогийн шижрээ яасан гэж. Гүн шижрээ чи энэ орол тамхи ширхэглээ зараа өгчихсэн. Хоёун баатрыг яасан гэж. Ваа төв аймгийн барьцаан морины улгай ч үсэн шүү. Ярих гэж тэр хүн л өстө алдаг байхгүй. Реалтиго ТВ сайн тайлбарлагч нар үнэхээр цуглуулж чадсан. Тэр ханд учраас яаж яваад тэгээ бид нартаа тэгээ дайралт чинь тэр айгүй шүү. Тэр бас тэгээ ингээ сүлд нэг ингээ бодоод скаутинг юм шүү, тэ. Тэг сүлд нэг ингээ бодоод үзэхээр нэрээ мань хүн бүгдийн цуглуулна. Тэгээд нэг тийм тиймэрхүү юм надад байсан юм байна. Ах тий одоо ингээ олны танил болох юм танд үнийг ямар хуу юм ер нь? Холны танил болох уу? Тий. Та ч одоо ер нь бараг олны танил ер нь 2004 оноос эхлээд олны танил болох бас нэг та ч одоо ялтаас болоод 3 левел өндөр одоо ингээ олны танил. Олны танил бол Олны танил болох нэг л юм онцгүй юм. Манай ялт чинь бол нөгөө олны танилтаа бол ингээд левел бас доор л тоо. Танаас 3 левел доор байгаа байхгүй. Гүү нэр нэр хөдөө хөдөө очиод ялтуу балжиа өгөл балжиа балжиа гэж. Наа ч анаас би нөгөө өглөө төгс цагт хуцаарчсан байхгүй. Боксч. Нөгөө бэлтгэл мэлтгэлийн талаар асуу. За юу вэ бэлтгэлэн дааж гээ маж өгөө яриадсан чинь баж залгаадсан. Тэр юм би таслаадсэн чинь буцаага залгахтаа. Өс би чамаас өөр алдар чамаас илүү алдартай хүнтэй ярьж байна чи яах гээд байгаа. Чам тийм ямар ч боломж байхгүй. Яагаад гэдэг вэ? Надаас алдартай хүн гэж байхгүй. А надаас алдартай хүн байлаа гэхэд чи тэрийг нь ягаад ч танихгүй гэнэ. Зөөлтөө. Зөөлтөө. Эртэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сүний ундаа хайрттайгаа амтлаарэ. Нөө 19 онд чинь хэн унахад дөг унахад
дөг унсныг сонсоод тэр дараач эвлэгт хэвчихсэн юм чи. Кэсач эвлэгт хэвчихсэн байхгүй. Хүмүүс унаад байшгүй гэдэг. Яа. Шүн ингээл унтахгүй байхад ийм байхгүй. Тэгсэн чи дөг унцлаа гэн яасан гэсэн дөг хөр нь унтаж мунтах нь их мууд жишээ байлаа гэнгүүт. Хамгийн захын хүн очихооргүй натуул эвлэгт чивчих. Тэгээ дөөк яач ингэ асуугаад ирсэн чинь ноутбук нэг чинь гэхээр нь уу мун ухаа чинь зүгээр хөөхөн бэ. Тэгээ энэгээс гарч ирсэн. Тэр тэгээ нэг муушд санаатайг шуулаад байгаа. Тэр чинь харахгүй шүү дээ. Гэхдээ зүг шүү. Юу нэ онш оролцсон хүн унаад өгөр чинь. Тэгээ за энэ ёстой ба. Тэгээ онш оролцсон. Одоо дөөкөөс асуугаад байгаа юм чинь. Унахад ер нь гэр сунж ийн үү? Унахд их холоос ирж ийн үү гэдэг. Тэгсэн холоос ирж ийн гэж. Яг яаж мэдгэж ийн гэхээр заавалж явах нүд мүд чин бүрүүлцэл нэг сонирн болол гингүүт заримдаа ингээл утас мууд сараал л үжсэн нүд үрүүлцэх шиг болонгот айгаа шороо руугаа зүүмүү хатгах болох юм шиг. Ингээд ирж ийн ах ингээд. Тэгэж штий. Хор хор. Тэгээд нөгөө болж явах шиг дөөк буцаад ажилдаа орсны дараа. За дөөк минь одоо чи төрөх гэж охно ялард гэж нэрлэл. Өөр арга байхгүй ч юм. Амич аварсан үнэг яах вэ? Яг нэ амич аварсан үнэг ялалт гэж нэрлэгсэн чинь тэгээ дүүхнэг тоосон шинжгүй. Би дүүхөөс өглөө болго ялалт тоолмол өглөөний хөнгөн зууш мууш авчирч үгүй. За өглөө болгоно байк. Нэг 3 хоногт энэ төр тийм биз. Нэр нэг паян гиснээс гэхдээ хар залуугаараа бас чи бас залууштай бас тийм. Хөвгтөлгүй явах. Тий. Паян гиснээс. Паян гиснээс. Оо баян гиснээс нэр нэг супер баянга мартсан байгаа юм шиг. Лондон дөөк бид нар яваад нөгөө 13 оны аврагуудын лигийн пенаал. Аа за. Аа за. Дандаа баччуудтай. Хамгийн дунд дөөк өгөхөөр. Вэ энэ юм баггүй. Чи чажууд нь ядууд тооцогдно. МСС-ийн боосууд. За. Нөгөө одоод жаргал маргалууд. За. Тэгэл юунууд. Энэ энержи ресурсийнхан. Одоо тэр нэг юм бууралд үстэй нэг захирлын дандаа зогтар гардаг. Миний үеийн бацан гэл яг үнэ. Миний үеийн одоо тэр үед би ахаалаг шас. Хаяа наашаар. Хаяа хамгийн тат батар. Хүүмээр л за бодлоо гүгш юу. Тэр үстэй тэр бацан гэл гайхав штэ. Өстө гайхав штэ. Би тэр үед тасар үстэй үс бацан гэл буурал санчих суу. Бацанг их заяа. За. Тэгэл дандаа боосууд явсан. Дандаа боосууд. Аврагуудын лигийн эвэн аврагуудын лигийг эвэн тэтгсэн боосууд. За. За энэ миний дэлгүүр сүлжээ дэлгүүрийн эзэн дөрвөн баясгалангийн нэгэн ч гэнэ үү юм. Тэгээ одоо намгийн баяр сайхан энэ. За. Дөөк өтгөр ядан. Явч. Тэг. Өтгөр тэд нар л хаашаа явна өтгөр дагаал алхам. Би дөөкийг танихгүй. Энэ боловсрал телевизийн нэг юм. Дөөкд миний гуур мангар өрөөд. Чилсигийн Стэнфорд бүрэнчд очиод дотор нь орой гэсэн чинь үгүй гэдэс нөгөө эргүү чинь Арсенал болохоор бас шашин эсрэг гэдэг утгаараа орохгүй байсан юм бэ? Би энэ ямар тэнх гар вэ? Аврагуудын лиг дээр ирчихээ тий. Тэгэдгүй яг хот нэг Стэнфордоор ороод нэг Чилсигийн төлхөөрөө оосор аваад гарахад ер нь юу болохгүй гэдэг ингээд миний үр амар уур өрөөдсэн чинь энэ оюутан чинь Арсеналтай үр тийм үн. Тэгээ явжсэн чинь дараа өглөө гарахтаа би нэг муу санаалт нэг 100 тэг авсан байхгүй буудлаасан. Тэгээ явжсэн чинь нөгөө толчны лондонгийн нэг одоо манайхаар бол энэ урт цагаан шиг нэг мангар урт дэлгүүр лөө ороод бүгд нэгээ баяр цагаан энтерч нэг нэг бичээх бичээх хүмсч үзээд нөгөө толч оч өнийн нарсан ч бэ 10,000 доллар гэн аа цаа цаа долларын ингээ бодоод үзсэн чи гэж бүр миний толгойд орж ирэх мөнгө шлэхээр би тэр дэлгүүрийн өрөөсөн булангаас нь орохдоо би хоёр Афганистан Баерн Мюнхен Дортмунд хоёрын залгацсан оролтыг зарж байгааг би харсан байхгүй юу хоёр Афган оролт аваарай гэж байгаа юм бэлгүү тэгэхээр за би тэгээ орохдоо хэлсэн за би хэрвээ алга бол би энэ хоёр Афганы хажууд өн шүү гэв тэгээ би нөгөө дэлгүүр дотор нь явсаар байгаа төөрөөд нэг хаалгаар гарж ирээд хаагаад яваад байсан ч нөгөө хоёр Афгана олоод ирэхгүй юу? Зон тогтоогоо. Нөгөө хоёр Афганыхаа хажууд ирээ суутсан. Нөгөөд урч байдгүй. Нөгөө хөл сайтаа уус чи гүүгүүгөө дэлгүр дотор над гүзгтгчихгүй юм байна. За ингээл болцсон. Нөгөө хоёр Афган ч юм байгаа. Тэгээ хөөжсэн чинь ороо боллоо. Тэгэхэд бол ерөөсө болж нэмээ нөгөө суур нэг сэргэлэн ухаан гарч ирсэн.
зонтгүй ингээ хараа байжсэн чинь зонтгүн дэр нэг хотел гэсэн үг үн лавлуулаа харсан чинь Марлибон хотел гэсэн бодоод байсан чинь манай буудлын дээр Марлибон тийм бодог ягаар ингээ таардаг байна гудамжир нэг цагтаа явчих энэ ингээ гэсэн чинь тийш яв гэж явчих тэгэхэр нь би тийш явж чадахгүй ингээ зогсоод байсан чинь нэг хоёр бас нэг хевжүрм сахиулагч олтой хоёр нөхөр ирсэн ээ намайг тийш нэгээ дагуулаа явсан байхгүй. Тэгэхэр би үгүй би энэ хоёр оролц зарагчаас холдохгүй гээд монголоор ярьж байгаа юм л та би тэр хоёрт. Тэгэд намайг манайхан эндээс ирж авна маавна гээд ингээд орсоор ингээд атсууда мууда антер гээд ингээд холоод ингээд тэр нар ямар юугаа ойлгохгүй. Тэг ямар дугуй ойлтой юм ш тэгээ. Аа ингээс чинь нэг юм баг энэ дугуй ойлтой. Тэгээ нэг коронавигийн төрхөн туслам чиг юмар нэг юм сүлдтэй харахгүй болсон бодлоо очлоо. Яасан бэ гээд гэсэн чинь балча яасан бэ гэсэн би та нарыг өстө хоёр афганыхаа дэргэд хүлэгээлсэн гээл ойлгохгүй юу би баг юу яриад байгаа юм бэ хоёр афганы чинь дэргэд энэ хоёр аагуурч явааггүй өдөржин хүлээсэн шүү дээ юу би тэр хоёр афганыхаа дэргэд хүлээсэн шүү дээ нөгөө дэлгүүр нараа нэгдүгээр хороолын сабруугаас 32 дугаар байр хүртэл ийм урт дэлгүүр юм бэ ордог 6 хаалгатай 6 хаалганы үүдэнд нь 12 афган ороод би тэр ганцхан манай ихтлгүүрийн үүдэнд нэг афган оролцсоор байгаа юм гэсэн чинь ихтлгүүрийн баруун талд нь ч 2 афган оролцсоороо зүүн талын хаалган дээр нь ч 2 афган энэ одоо юундаа энэ их яаж одоо зоонтг авч гарсан юм бэ яаж одоо зоонтг авч гарсан зоонтг авч гарч ирэхгүй юусэн бол утас мутч гэж тэр үед 13 хонд миний утас ч гэж юу байлаа нэр ямар одоо тэгээ бодвол нэг S2 моёр одоо байсан юм аа байсан дүүд бүгдийнх зургийг дарж амжаагүй гараа явуулсан юм чи би тэгэл код яаш тэр үү тэ ямар ч сонсоод ирж тэ ямар ч юусэн нэг юм олны дэмээр тэгээд олоод ирсэн. Та хамгийн ахын хүл өмгийг яг сарын дор хамгийн ах ямар толт үзсэн. Би хараа ингэ сайн ингэж бодохгүй энэ юм дээр. Тэр хамгийн ядуу гэдэг харна. Ядуутай нь олботой юм ярих цаа багтай хүмүүс юм байна. Гэхдээ тэр ядуу тэгээд ерөөсөө яаж илэрхүү гэхээр ингэж илэрэн заа ёо. Тэд нар баяж та өрөөндөө тавьж өгсөн хайник нэг бол уухгүй заа ёо. Дөг өрөг өрөөнийг цөлч. Миний хэрэггүй шин. Би тэр тустай өрөөнд үсэх байхгүй. Тэгсэн ингэдэг. Оо тэгээд юу ч. Тэгсэн чинь миний өрөө ингээд ороод ирэнгүү төр чин 5 сарын сүүлгэр юм чин кондишнтай байхаар би нөгөө муха бэрэг болохоор кондишнийг нутраачихгүй. Тэгсэн миний өрөө үүдэнд ингээд 0 руу орохоор тэр кондишнийг дуусгүйсэн билэлтэй хүзүүрөө тусаад идэх байхгүй. Тэгэхэр би номынгийн баяр саханд миний өрөөний дээрээс нөгөө кондишн гэж мэдэхгүй юм шүү дээ. Миний өрөөний дээрээс тусаалгаачуд байна хэлчихгүй. Тэгсэн чи баяр сахан нөгөө үүдний ресепшн дээр хэлчих. Тэгсэн чинь нөгөөд олж орж ирэл ингээд шалгаж малгал юм гэсэн аа энэ ингэсэн байна маа гэд бодвол тэгээ кондишн ажиллуулсан бэл улаан бадарт ирж ивэж гисэн чинь эндээс авч явсан улсууд болжоо үүрч бичиг үргэд ирж яваа нэг үстэй юм штэ яачсан чи ууаста ямар дээр болж юм эрхэн үндэд болж юм болж юм гэж нэг юм дороо ингээд мөнгөн томот цаавлгаа ш наваа гэж нөгөө таа чин цоолоо өөрөө чаачлаа. Тэгсэн чинь таны 5 тухыг алдагдуулсан тул тэ эргэж Лондонд эрэхтэй та тэдэн өдрийн тэдэн төгрөгний буудалд манайд үнгүй байж болно. Бас англичууд бас дапалж байгаа байхгүй. Энэ битгээр дахиж манайд эрэхгүй нь ойлгомжтой гэдэг. Олоод жирч чадахгүй ерөөсө Лондонд. Тэр нэрээ тийм гоё үйдэх юм билээ тэ. Таны 5 тухыг алдагдуулсан тул баяр сайхны хэлсэн үг тэгж юу яагаад? Би нөгөө капитан зэн би ч юусэн юмны капитан сарахаар дандаа төлбөрийн шаардах гэж харддаг байхгүй юу? Нөгөө цогны мөнгө, цөөхи мөнгө гэж харсаар байгаа сурцсан. Ой ёо би ямар төлбөр дорч юм юу гэж тэрийг нэвтэх юм бэ нэ тэр дараа өргөчхөн өндөр таацтай юм биш үү? Тэгсэн чинь яа нэггүй чамаг ийм юугаар ингэж яана гэх. Тэр ихэн тоор хооронд ухаан алтаад харавчгаалцсан. Тэр анхны хөлөн бүгдсэн сэтгэл яг тэр Лондон аваргуудын л юу ч үзээгүй. Лондонгийн Уэмбли танигдчихгүй юм байлээ. Тэгээд нөгөө хүний сэтгэл бас жоохон ингээ хөдлөв. Тэгэл тэнд Дортмундын 40 мянган фанат оролцоо эргүүлэнгүүт баа нүд ирэлжлээ. Тэд нар зөв харж байтал амтай ашиглалтангууд нь гол орчхоор нөгөө том дэлгэц рүү нарж байгаад аа тэр хийчих. Тэр талбад ирэхгүй л юу таних нэг ч юм баг.
Юус ингээд маангар өндөр дөрөөс ингээ хараг. Дөлгөө намайг зурагтаар ярьдаг юм чи хажуучсан байгаа юм биш үгүй ингээ харж чирээ тагшвар гүсэн зогс. Дөлгөө манийхаа зургийг дарчих гэ наа. Манийхаа. Хулгай хийх гэж очиж байгаа юм шиг байна. Ара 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 гэж хурдтай би ахвал ил таг гин. Угүй байж байгаа чи жоох ингээ амар юу сүрдээд болохгүй юм бэ. Ямар нэгэн би Монголоос ирсэн гэхтэй юм шиг. Тэр нан очи хотлоо ингэж байгаа нөгөө юм чи цаашаараа яриад байгаа. Гэхдээ ар дагцанд нь ингэж. Тэгээд дүлгүүний яарад нэг ямар фоксгүй авсан нь гурван юм байдсан шүү дээ манад. Одоо тэгээ яах вэ? Одоо энд хэрэггүйсэн гэхээр United-ийн нэрээ тийм нэгэн ч яхон гэж явах хажууд ийш харц. Яг зодог тайлсан жийл нь. Түүнээс яг хэлтэй устай амтан бол. Та нар нөгөө энэ би очичод нэг зураг даруулдаг шиг тэрийн шиг даруулах гэж. Дүүх хөтхөр чи ви паалгаар нь перги мэргэд ор. Тэгэл арын шилэн ийм ви фүрүүнийх нь үнд эргэ харан гоч аа тэнцэн зүгээр зэдан Роберто Карлос энэ төр энэ пяв мааоч та хэдс нэг нэг тусгай гоор тусгай гоор явцсан. Тэгээ нөгөө нэг ирээд дөг спонсор нэвтрүүлэг хийх гэж байсан байхгүй. Аа за. Байхгүй. Байхгүй. Яасан? Уулгарч чавч. Оо. Нилээ олоно гарч чавч. Дөг энэ гоё ундаа шнэр асахи. Дөг Калпис хүн шийдэх болохоор суунда мэддэхгүй байгаа. Гоё. Аа ороод орж ирэхээр өрөөнд нэг ардан пип бидэ. Дөлгөөнд тэгэл би яг ингэ мэддэг байхгүй. Би ч тийм замаар явсан юм чи мэдэн шít. За манай хүн одоо нэг ардан пип одоо яг 3 цагийн дараа дуусгах нь гэвэл ус мусанд орчоо хүлээгээ гэж итл ингэ гимгүү зэрэлээ ороод. Тэгээ орж ирсэнэ. Яагаад уухгүй гоо. Гүйгүй би бол өште болохгүй. Одоо та нар айгуул Англид энэ Лондонд хоцорчих юм бол та хаашаа харж ирэх вэ? Ирүүлдэ төрчих амтай одоо зүгээр айтайхан байж байгаа та нарыг бараад авчихсан юм. За энэ чинь энэ дуудаж болохгүй. Өрөөндөө ор уу. Тэгээ нөгөө төч хажууд задлангууд чи өрөөндөө ор. Ямар ядаргаа та уур утга. Тэгээ өрөө рүүгээ явна. Нөгөө хэд чинь машин шин түргэсэл нь такси макситай явъя хэдүүлээ. Ингээс нэгдсэн автобусанд яваад дэми юм байна энэ төр гэж цаад томчууд чи ярьж штэ. Дөөх хөтхөр бол наа аль нь чи ах вэ? Синдэр гарахгүй юм чи. Тэгэд би дөөхгөө амтан дэлгүрлөө ингээл орно. Тэгэнгүүт дөлгөө нөгөө тань очсон. Тэгээ танилцсан. Дөлгөө нөө мөнгөтэй биш ирсэн. Гадаас оо бид хоёр зам чи тосоо гэж аль хаалгаар гарч ирэх юм. А явж байгаа тэр урд талд нэг хаалга байгаа. Тэрэнд очиод шахан сууж ий гэд. Би тэгэл уудахгүй тэр лөө очиод тэнд нь Арай бас нэг темирхүү салхилсан зугаалга энэ төр байсан биз. Тэгж байгаа нэг өдөр таам гараад нэг монгол залуугийн ажил болдог холын газар байдаг юм байна. Тийш нөгөөд олч монголчуудтайгаа уулзна гэе яваарш. Монгол залуучууд тэднийг ямар бааса таньдгий? Намайг л таньчих юм шиг. Дээш үдээш. Яах вэ? Огон нөгөө томчод байгаа. Нөгөө томчод байгаа. Тэдний чинь энэ аймаг чи ах нар уу тийм ээ тийм дээ гэж. Ганцхан ганцхан багчаа. Аа яа яа. Аа надад яа. Огнем си бүх боосод байгаа гэдэг нэ. Тэгэхгүй яа. Тэр нөгөө хайнекын чинь одоо нөгөө тэр үед тэднийх та амарлтай байсан хүмүүс тий. Тэгээд тэднийх ингээ бас нэг амар зам амар нга тэгээд бид нар ч бас нэг буцахгүй тэгээд цаашаа явах маршрут энэ тэр хоорондоо яриад байгаа ш. Төлгөө мэдхгүй бол хурдан буцгаад ярив. За өнөө нэг хэд тоглолтын үүсчээ тэгээд Тэг тоглолт руу орсон дөдгөө нэг төөрөхгүй нэгэж чигтэд чи зураглаач биш байх нэгэд баг бороохоо төд нэгдүгээр ихнээд ганцрын гин авчиад бүр өөр юугаар сууд. Тэгээ өнгөрс. Тэгээ төлгөө өнгөрөөд. Тэг бүр инээттэй. Тэг тэнд өөр нэг инээттэй юм болсон юм аа. Юу мартчихад байна та бүр. Энэ болж байгаа ингээд сануулах яриа л тэгээ бүх юм нэг ингээд ургуулад ургуулад ингээд. Тэр танд юу хамгийн хамт байхад уйдгүй юм байдгүй юу? Ер нь уйдгүй. Баянтай хүн ч юм уу? Өөр өөртөө баян. Гүй гоо. Бас нэг өөр хүн байж таараа. Гүй. Балжаахтай юм. Одоо тийм хүн байхгүй. Би ч одоо тэгэхэд хүнтэй уулзахаараа. Тэгэл тэр хүнтэйгэл тэр хүн юу сонирхох чинь тэгэл тэрэнд нь тааруулаад дэми балан юм зохиогоол тэгэл. Тэд очих уу? Тэгээс тоохт нэг 5 жилийн оогоор нэг тэгээс нэг баярт яваад нэг хэдэн жилийн оочв лээ. Оцсон чинь зөв балай юм болш. Намайг тэгээс шилдгээр шалгаруулад биш мэдхгүй над нэг 50 мянган цаас шагналлах гэж.
Энэ хөө цагаар л намайг архиууж болохгүй шүү гэж загдц. Би ив ирвэл. 50,000-аар шагдц. Нөгөө 50,000-аар аваад заа остой хотдоч байгаа сайхан даа гэж одоо өөртөө хийсэн чинь. Төвшин зурглаад жолооч цогц сайхан. Дайлзган жажууд үрж ирээд нөгөө 50,000 цаашаа за одоо ингээд айгуул энэ амралтын газрын энэ баарны техникийн цааталт байгаа архинуудыг аваад очно. Авэтер наадах. Буцхтаа аваарай гэл. Миний аав шиг хармаалчлаа. Хармаг ингээд харсан чинь төгжим мөгжим юм алгаа. За энэ хөр одоо хайчих үед гэж. Тэгэл ингээд харлаа. Нөгөө л өөрөө уугаагүй ч нөгөө 50,000 цаашаа ингээд хайна. Тэгэл гадаа тамхи татчихвал бараад шигэл хажуунаа ч. Тамхи татангаа ингээд нөгөө Jens Act яг нэг гүрнүүдээ барахад 50,000 цааш маань байна. Оо нэг мэдсэн жил цогцоогоо алга болчлоо. Цагийн дараа л арай гэж олцсон жил нүлээ халамцул тууж явна. Оо цогоо өгөө нөгөө 50 гэсэн чи тэмээ ямараад байна тэр гэлдэг чинь. Ороо арахгүй унсан жил галын наадам болол тойрон бүжиг болол явчих. Өө цогцоохон бүжиглж байна. Хажуухан талд нь очиод 50 харлаа байж. Нэг мэдсэн жил цогцоохон манга татсан жил яка тайлаад эргүүлж шүү. Нөгөө 50 хааши үсрэх. Тойруулаад л хараад байна. 50 унсангүй яка манда өгчихсэн чи гуй шумуулаадс нэг л нүгэрчлөө 100 хараад юм чин. Арахгүй л дээ голын эрэг дээр хараа голын эрэг. Нөгөө яка өмсчлөө. За ингээ нөгөө 50 ингээ алга бол. Аа цогоо өгөө чи халтсан байна. Одоо орж унталтаа сайхан очиход байна. Тэр ятаа өгөнд ортгүй. Бараха чөглөө дайлбарлагч батнаас хатнаас инээсээр л нөгөө 50 мэн барьсаар л орж ирлээ. Өөр шовгурт унтсан тед нар. Тэгсэн чи яасан гэсэн инээгээл заамаа 50 аав нэг санаа чи амруу. Яа санаа амарлаа гэсэн. Цаад энтэл чи бөө инээдэн болчихно гэсэн. Яасан гэсэн. Нэр өстө балжи өчг төр ариг уугаагүй те гээл цогоо өглөө босч ирэл тэгж чинь гинэ уугаагүй гэсэн. Нэрээ бас өөрөө бас нэг ууж муухын зовлон мэддэг болохоор нэрээ балжи нэр өстө ир хүй юм аа л гэж хин. Яа уу гэсэн. Шүнж намайг баталгаа. Тэр чи малгтай биш нөгөө 50,000 төгрөгөөр хараад яваад байна. Тэгсэн батлаач. Чамдаа биш яа 50,000 төгрөг. Юу нэг мэрс чи мөнгө наваар малцсан штэ шагналын мөнгө гэж чи. Ингэж гараа шуваа тийм үү. Тэгнэ тэр муу уулгаж штэ майны наваад чиггүй шээ. Яа, нэр өстө. Үнэхээр бас хүний зовлоо ойлгох. Тэгээ болчих бүр яг ингэсэн баха те. Тэрс ингэж. Баа, GPS тавьчихсан шүү. Тэнцээд тэгэл дугрангууд нэр гэж. Наа цогцоохон чи гайгүй юу? Цаарсын. Бүжгэлэл ингээл олны дунд эргэлтээ л өвчүүл бараг доохурын шалан дээр нь цахан конверттай юм унах нүгэ л хараад тэгэл нэг арсан чи яка эргүүлгүүд л бич хурхаалчих юм шиг. Тэрийг одоо энэ тийм шиг хоёр байсан. Найгүй яа. Йой. Гандуш нэг ороо спортын албаныхны өрөөнд бацаагаа явал орсон чи гандуш өөр ингэсэн сууч гэсэн. Яасан бэ гэж. Балжаа машин авчиж. Гүү яа тэгээ яадын гэж. Яа би өрөөдөө бүр санаа зовоод байна. Тэр үд биш нөгөө толгойд ташаа байна шүү дээ. Нөгөө мө чоочхор өлн хаад торомсон дээрээ гიშх гэж хаа ташааныхаа үдэнд хаазан дээрээ гიშгээд нөгөө мө гэр бараагаа бүгдийн дараа ичих үйдэг гэсэн. Ямар машин гэсэн. Ихсэл гэсэн. За ихсэлч яриа дайрахгүй гэсэн. За за тэгвэл санаа амарлаа гэдээ дандаа хүнд гэж явуулж байна. Тэгэл тэрийн ватнаас нь дандаа ярина. Одоо энэ мөр тайлбарлагч Оюн Баатар үү шүү дээ. Энэ чинь одоо нэг л их том хүн одоо ерөөсөө ингээл Монголын энэ том тэргүүн уяач нар чинь Оюн Баатарыг бол одоо дээш нь тахиалаа шүү дээ. Дүнгийн ТВ шүү дээ. Гэхдээ эн чинь маш их угаа гэж хэлсэн шүү дээ. Бүгд олон удаа мөр тайлбарлах гээд очихт нь ТВ-ийнхэн нөмөө жоохон оюутан бацаа ирэхээр нь бүх машина угаалгаад нөгөө маргааш нь морь гарах гэж байгаа. Эний чинь ингэж одоо алдарт гарна гэж одоо мэдлэггүйгээр нэг дадлагын бацаа машин угаа гэсэн бүх машинуудыг угааж гүсэн гэж байгаа. Маргааш удаа наадам эхлэх гэж байхдаа ийм муухай машинтай үйлчлэх машин угаа гэдэг. Тэгээд би цаашлуулт анх машин угааж ажилд орсон гэлөө гэлээ. Айгу хүн доо. Мундаг шүү те. Мундаг шүү. Морны зүс мүс дээр бодом судар уяачтай. Зэрэг зөйлдөг шүү.
Улаан цаанд цав цагаан өнгөтэй морь байгаад хар морь гэдэг. Хүрэн морь, бор морь гэл. Тэгээ тэр хөлөрсөн морь чинь өнгө цусээр нь ялхана. Тэгээ би нөгөө нэг морьныхоо эдийг бас цаашлуулахаар бидэгдэг байх. Бас та нарын ямар удаан над шиг нэг лигэд 7-800 өлөн бөхчих гарч байгаа ш. Та нар өгсөн 300 морь өрөлт нь ихний 10-т орж ирэх 15 морь бараг тодорхой байгаа. Тэгээд уяч тэнд нь очиж та нар нэг нэг дага авчиж байгаа чи гэр бүлэр нь мэдчихэж байгаа ш. Та нар гээд би тэгчих юм уу өлөн бөхчдөө юу ч аваагүй гэж бүгдийг таниад байх. Тэгээд та нар яаж тэр хөлөн бөхчдөө бүр гэр бүлтэй бүгдийг таньдээ. Оо гэр бүл энэ нөгөө нэг нэтүүлэг харж ирсэн чи хүй энэ хиний том хүчин том болчих юм та гэсэн гэсэн ш. Оцсоо тэгж ярьдгийн Бэкхэм сууж ийн хүүе хажууд нь Брүклин байна. Ямар том болоо вэ гэсэн. Тэр ч одоо арай утлаа. Тэр үнэн бахав. Тэр үнэн бахав. Тэр үед бас тэгж ярихыг инхөт цахирлаа айгүй таашаадаг байсан юм аа. Ингээд хөлөн бүгдээр ингээд би бас ингээд юм танихгүй шүү дээ. Тэгээд өргөн хүн мөнэ танихгүй шүү дээ. Ингээд чинь тэгээд дэм юм ярингуут инхөт цахирлаа. Ах оо тэгээ ямар бүгдийн нэрийн нэлээ ажил тамичээ тэгээ ямар ч байсан наатгаал очрын бол гэх. Цагт өөр баг танихгүй юм байна уу? Одоо чи нөгөө Евро Айсланд гэдэг танихгүй. Одоо Евро 2020 дээр танихгүй юм байна уу? Танихгүй. Уржигд уржигдэр намайг Испани чи одоо ингээд за энэ би ч нөгөө нэг багууд ч ингээд бүгд л танигддаг баг. Оо энэ энэ бид битэрийн танихгүй бол зөндөө байгаа. Яг адилхан. Би өчтөр өөр намайг харанхуйдаа Испандаар тавьчих. Би тэгэхэр нэллээ. Нанчтай чи бүтэн жил Испани тайлбарлалчаа, Лалиг тайлбарлалчаа чи өөрөө орнаад танд. Та шивэдэг мэдхгүй шттэ гэн. Шивэдэч нараа би мэдхгүй байдгийм аа гэхэд үзэгч чи мэдхгүй заа юу. Тэгээ айдлах хоёр мэдхгүй тэгээ яг би сайхан 5 шивэдийн авгаа хөөхтэйг мэднэ. Би тэр 5-ыг 1-р үе дээр 2-ын ярина, 3-р үе дээр 3-ын ярина гэж юм бай. Аа мэддэг Лалигийнх нь бас ганц нэг хүнд бас нөгөө бүдг бадаг мэдлэгтэй үн суугаад байж болохгүй шүү дээ тийм яг үн дэг нь байгаа. Азуус мэдхгүй байгаа юм тийм. Амга хүүхэн ярихаар л чи намайг энэ яг энийг мэдхгүй юм байна даа л гэж бодчихъя цаа юу. Ер нь. Одоо мэдхгүй. За энэ одоо эхтэр гэдэг юм бол за хаста валж яах хэв мэдхгүй хэвээр госч чадах юм тийм. Өштөр шүдэр тах шүдэг мэднэ үстэй. Шүдэг мэдлэггүй байх. Манай Ларсны хүмүүс байгаа. Би нэг 5 Оросын гээд тоглодог 5 шивэдэд мэддэм би. Тэгээ нөгөө хэдийн бол нөгөө юуг нь өдөр нь бол судалж штэ. 11 хүн судалж яснаш 6 хүн судалсан нь хамаагүй дэр штэ. Тэгээ би маргааш би шивэд дээр орно. Тэгээс нөгөө мэдхгүй шивэдээ судалхаар зарим судалгаанд бүр заримдаа мэддгээс илүү олоо гараад ирж байгаа юм чи. Бүр гой гой чика чика. Тэр нэг Африкийн нэг Эритриа гэдэг нэг миний сонсоочгүй улс тэр нэг Арабын нэг Монгол гутал шиг зурагны урд талд байдаг Суданы хойдол нэг юм жижигхэн улс байдаг юм байна. Тэрний дотлогч Исаак гэд шивэдийн шишээ тий. Тэр Исаак чин тэр Эритриа гэж 6 сая хүн амтай амар ядуу мадуу гэдгийг дүнгэж өчөгдөр олж уншиж ороо өстө нар тайлбар дээр. За цаа наад чинь байна штэ Арабын одоо Африкийн зүүн хотлын Судан гэсэн Атын Судан Эфоп гэнгүүт. Яг тэр хоёрын чинь дунд нэг жижигхэн зөт гэсэн улс ойж байгаа. Тэрнээс гарсан наад чи их ядуу хүн шүү. Зэний мэддэг. Тэр чинь нэг хамгийн гол нь тайлбарлах хүн за хүн мэдгүй байж болно. Одоо ингээд процесс чинь 3 цаг 2 цаг үргэлжлэж байгаа. Тэр олж авсан мэдээллийг өөр юм болгож хүмүүст хүргэх бас сурч чадчих чинь чухал. Харин өвчтө та чиг бас Левандовски гэхдээ магцсаар гал дуусгасан л та. Төгсөн. Би өчтөр харуундаа би бэлгүүнтэй уулзахаараа тэгтээ. За би шиний Левандовскиг ярихгүй чи миний тэрийг ярихгүй шүү. Өөрөө нэг гайгүй юм олон уншичихаараа би ихлэв. Левандовскиг дандаа яриад ахаар гэвэл өчтөр бол нөгөө хасагчлаа гэж бодоод сайн ярьсан л. Тэгээ тэр нөгөө яаж их нөгөө өчтрийн шгшгийнхэн чинь нөгөө пош шведийнхэн чинь Оросын төлөө тоглох байх гэх юм биш үү? Тэгээд танд тэгээ би нөгөө талд болж байгаа Испаниас цухтагаад тийшээ орж ирсэн надад чирэгтэй үзэгч чирэгтэй байхгүй. Тэгсэн чинь намайг нэг харж үзэж байгаа юм шиг та ер нь Испан тайлбарлаагүй энэ төр. Тэгэхэр нь би тэгж байгаа. Гүй гүй тэрэндээ бишээ. Би бас яг наад хэд дундаас чинь зөвхөн улсуудыг ингээд яхаад оч. Одоо яг сагсны та хоёртаа бол ялгаагүй шүү дээ. Мэдхгүй юм зөндөө огорч. Ой, мэдхгүй мэдхгүй. Тий, ах минь би ч юм байна баажиг ч юм бодоход энэ бэг нэг 400 500 тоглох ч тань наа. Тэгтэр наа ч нэг 50 минут мэдхгүй яха. 400 тань. Хөл гарын хөдөлгөөнөөр нь таньд үлжиж. Одоо ингээд үсний засалт, нурууны бүхтэр, тэр тэр цаатлын булан дээр гүүж яваа амтны тэр нэг гарын хаялт маялт те. Наач бас уудлаа бас тайлбарлагч штэ Монгол. Би бол энэ гадны бүх дуучдыг бүгдийг таних штэ хаа наач чи танихгүй штэ. Яг айтлах болохгүй. Сорилт сорилтыг маад мэдэн штэ. Одоо ял Монголд хичнээн оюутан насны залуучууд хэд гисэн тоо байна?
хэдэн зуун оюутан байдгийг 100 гаруй ихтэй сургуулийн хэдэн мянган оюутан байгаа хөө. Тэд нар бүгд ялталтыг тань. Чин дэнд хэлгүй. Оюутнууд сагс үзэхгүй оюутан гэж нэг шүү. Би батцаа гэрхээр сая нэг л юм дээр хэллээ. Юу зин Монгол төгөөс сагс бол юус алаалч юм бэ? Юу Монгол амьдрал сагс. Осор жамайг бизнес чахт нь 16 мянган хүн хүлээгээ сууж идэг юм батцаа яа. Сагсны энэ бэ ток явж явах 6-аас 7 мянган хүн 5 мянган хүн үзээ сууж идэг. Хөл өмгийн бодвол токийг 300 хүн дээтлэн үзчих байна. Тэгсэн чи та нар мэрэгжлийн бос юм чинь хэн үзэх юм? Гэж утас л гэж. Тэгэхэр би баажиг барьцлаа. Баажиг дэге сагсны мэрэгжлийн юм. Намаа мэрэгжлийн босгод дормжилж болно. Амаг үгүй юм шүү дээ. Баажиг дэге мэрэгжлийн юм уу? Тэгж хэллээ би. Э манай нэг нэг өвлж шүрмсөг гэмтээ ч дээсэн залуучин юм блэ. Тэнэ. Тэнэ ямар Америкт сагсны дээд төгссөн юм уу? Одоо нөгөө аюултай байна шүү дээ. Одоо юу сургууль сонд яваад ирэхээр юм чи бас нөгөө мэрэгжлийн бус. Бүгд болохоо сагсыг амар их үздэм байна. Үнэн л юм. Хөл өмгийг ер нь зорьсон нэг та нарын яраар нөгөө нэг сегмент ч юу гэлээ нэг тийм нэг иймхэн хэсэг ингээ хөл өмг үзээд байна. Сагсыг ингээ амар далаацтайгаар үзээд байна гэдэг санаагаар хэлсэн чинь гүй наа чин бажи таагаан болч юм даа. Бажи мэрэгчлээ таавал мэрэгчлээ. Заас түр миний үү. Гэр намрал одоо би шим байгаа үзэн шүү дээ. Юу гэж дээ. Юусе энэ ахгүй. Би бол зүгээр ингэж боддیں۔ Нөгөө бид нар ийм юм байна. Монголч нь дөрөв үлрэлтэй. Тэрнэ. За. Дөрөв үлрэлтэй. Тэгээд дээрэс нь дулаахан байх нь ердөө л нэг 3 сарын асуудал. Тэ. Тэнгүүд Монголд нөгөө индор спорт буюу тэр тусгай дээр сагсан хүмүүс хамгийн их хөгжин. Хүн зундаа гадаа тоглолч нь 9 сараас хуулаад дараа сарынхаа баг 5 сар хүртэл 10 сараас хуулаад заал байнг. Тэгээ нөгөө хөлөмс сойдох хүн ч сагс тоглодог. Яа үнэн шүү дээ. Тэгээд ерөөсө би ч сагс бүх хүн номер нэг спорт уу сагс номер спорт. Яг гэсэн үү. Тоглолтоор сагс үү. Судлага би. За. Уусаа сагсны үзэлд Монголд номер нэг тийм болсон. Тэд нар альбар л тий. Тасархаа. Тасархаа гоо тий. Тэгэхээр л ялцчихгүй сагсны ор молчод байгаа юм байна. Би одоо лайв майв хийсэн улсын амгийн сайхан тагладаг болсон. Өөрөө удлаа лайв хийдэг. Та нар зүгээр осор жамаа гүцэхгүй гэж өгсөндө удлаа лайв. Тэр ямар мэрэгжлийн лайв чи юм? Төгөө мэрэгжил ярьдаг. Одоо нэг юм яриад тэр осор жамаа ямар мэрэгжлийн лайв чи? Тэр чи осор жамаа дипломд лайв чи. 16,000 хөрөгчд байж байгаараа манайха хүн цуглог гэж ясна. За би виз чи тэр гэсэн 41,000 болсон юм явж нэ гэж байгаа юм. Тийм шүү дээ. Сайн үздэг шүү дээ. Амар үздэг шүү дээ. А гэхдээ муу заяа муухай байна те хаа. Нэм хоёр жил гадаадд яваа сурчингууд бас шууд мэрэгжлийн биш гэдэг ирж байна. Би тэгэхгүй байгаар тавлаа мэрэгжлийн биелаа мэрэгжлийн биш гэсэн. А тэр мэрэгжлийн биш гэдгээ бол яг үнэн нь лсэ. Зүгээр хандлага мандлага юуг ин чилж байгаа юм уу сурсан сураагүй. А чи чин бас нөгөө гадлаанд мандлаанд төлсөн болохоор чамаг цаа чи удаа тал засч мэрэгжлийн гэж. Мэдгүй. Бид зүгээр нөгөө гоо би ихтэй футбол токийг бол үзсэн шүү дээ сая. Гоё байд шүү. Тэр юм одоо ингээ болж байгаа. Одоо ингээд ахмаа нэ ууг нь битэр ч одоо нэг SPS гэдэг нэг өрхөн юм те. Нэг гişэнүүд. Тэгээд ахм нь болохоор олон төрлийн бүгд танилцсан. Гэхдээ дүүн одоо ирэх жил хөл бүгдрээ нэлээ анхаарна. За танаас нэлээд тусламж хүснэ. Нэлээ бас ажил шаардна те. Хэдүүлээ нийлж байгаа бас хөлбөмбөгийн таны яг яриад байгаа саяны үйлчлэлтийг. За футбол ток гэхдээ зүгээр ч жаа зурагтаар их хүн үзэж байгаа. Яг онлайнер бол нэг 800-900 үзт юм апдейт гэж хитрүүлж байгаа. 300 биш хаавс. 1000 гэдэг. Тэрийг нэг 800-900 5000 6000 болгохын тулд те. Яг зүйлд яа. Тий. Дүүн ирэх хүлэр хөлбөмбөгдөр нэлээ анхаарна. Тий. Одоо чинь шин одоо ингээл ялгалтаар заримдаа нэвтрүүлэг дээр тоглоом хийх шиг үед манай үзэгчтэй хүмүүс чи SPS телевизийн продюсер хүн шүү дээ. Баха наа чи продюсер битээд ерхий захаар юусан ч хамаагүй ш та гадууд нь бол анх даа танилцах захаар байгаагүй байхгүй юу? Баажаахаа гэж үүжсэн дүүг би одоо захаар очих нөгөө захаарлаа гэж дуудах юм уу? Идэж штий юм байна. Бөө үзэгчдэр гэртээ хэлсэн. За нөгөө нэг энийгэд өгдөг хоёр солиотой юмны нэвтрүүлэгт очих юм. Би юм ярич нэмэргүй. Зочлохын яриг яриулахгүй өөрсдөө чанга юм гэж хараа аамар юм левел 3 шатар өндөр инээгээд байгаа байхгүй юм. Хүн хүн гээд зочин зүгээр нэг орог хамтлагийн нэг васк тар чи шиг бөм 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 эдгэр нь энэ зүгээр ингээд соолэр итэл юм уу удаар модар зүгээр тачхнаа л гэдэг нэг васк тар гээд нэг онцоо ачаал бүгдлгүй нэг бөм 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 гэсэн одоо нэг урлаг мэдхгүй хүнд бол тэрсэн сонсоо вас амар чухал шүү дээ вас аамагийн чухал шүү дээ харин нөгөө баа байхгүй тэгэл дуусаа шүү дээ харин тэр нэг харж байгаа хүн бол тэр вас нөгөө сонсгол муутай улсад бол дуучт нь амар гоё харагддаг. Энд дээр ч муугаа зөв ингэж нөгөө хэдэн хөгжимчтэн зөв би ингэж боддог байхгүй хаа. Нөгөө
хүний найс хөт анх найдсан. Тэгээд тэргүүрээр л байдаг. Тэрний дараа тэр ерөнхийдч бас Монгол ус ерөнхийдч бас ч хамаагүй байхгүй. Яг нөгөө хуц гэдэг хуцараа хэлээд тэнцээ хайтаа гэдэг. Хөний аваа аваа гэдэг. Хөний аваа аваа гэж сууж байгаа. Тэгэхээр тэр бол ямар ч тэр нөгөө эн чинь бүр анх бүр бидний та мэдгүй наа чи бааж яхаа гэж суучихсан хөчүү тээ. Ахаа гээгүй чи яасан. Одоо харин бүр том том болчоод байна. Айгуу таарахгүй өөдөө цараал гэж. Чогоо шүү наа чи бас. Хуу аргад юм. Хуу аргад юм. Хуу аргад юм. Сайн байна уу гэж. Хөшин царайтай болохоос наа чи бол жоохон бохгүй хаа. Нэвтрүүлэг дээр цаом аамир үлтэрсэн дээ. Ер нь бол тэр үед би одоо эднэрийн машин төргийг гараад гайхчихлаа. Зүгээр өнөөдрийн өндөрлөгөө сарахад энэ төр гэж бас л өндөр настай үнэтэй цаомаас. Манай цаомаа бол ер нь зүгээр эм болж төрж л үзээгүй шүү. Түүнээс бусдыг бол ер нь би үзсэн л гэн ер нь дээ. Аа манай цаомаас та бужинд бол ер нь ч дээ манай бид нар ингээд нөгөө өнөөдөр саник оруулагнаас учиртай. Нэгт нөгөө Евро 2020 одоо тэгээд нөгөө сүүлийн магадгүй бид нар юу аяр урт хугацаанд юу нэг ийм гоё том тэмцээн боссонгүй шүү дээ. Одоо яг хоёр жил завсарлаа. Тэгээд болоод яг би ингээ анзаарсан чинь ингээд шүн ингээл би ингээ танил надаас юу нэрчүүд юу унтахгүй шүү дээ. Тэг үнэхээр бүр ингээ цангацсан багхгүй. Бүр өглөө ажилдаа мөртөөс гүрийгээ шүн үзээд бүр товтууд үзээ яваад байна шүү дээ. Нөгөө цагийн дэгд таарч байгаа ч өөр арга байхгүй. Тэгээд дээрэс нь нөгөө дандаа л нөгөө нэг жүжигчд дуучид манайх ангид байгаа байхгүй. Ирдэг та нарыг өөр хүн оруулаач гэгээд. Тэгээ бид нар өнөөдөр бас нэг яг та өөр хүн юм байна шүү. Та бол та бол дуучин биш үстэ тий. Одоо жүжигч юм сүс мүс үсэж байгаа хаа. Тэгээ өнөөдөр бас тэгээ тийм хүн оруллаа. Тэгээ өнөөдөр бас Балжахайгаа бас оруулсан байх. Тэгээ надаас хөгшүүн орсон байх баяртай байна. Балжахайгаа хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээ хойлоо спонсоруудаа бас. За тий. Эхнээс нь нэг цаагүй хилчлэл. За ууж байгаагаа улсууд намайг гайхаж байгаа тий. Нөгөө анх л хэлсэн. Энэ бол ерөөсө Балтик пип бол одоо ерөөсө ян зүрхэн төрлөөрөө бол одоо ивент тэтгчээр орж байгаа юм байна. Энэ бол Тэг градстай юм байна. Тэгээд манайх ундаа гэж бодлоо. Ингэж шүү дээ. Орсын нөгөө нийт нөгөө пивний зах зээл 19.8% дангаараа хавтагч Балтик. Тэгээд амар том. Гол нь одоо нөгөө нэг дээр таны ярьдаг бас нөгөө медальта зэдэлт чинь шинчлэгдсэн. Одоо наа чи одоо матч ТВ-гийн одоо гол ивент тэтгчин шүү дээ. Тэгээд арааны шүлс хоочтлаа нөгөө нэг хувинтай усыг ингээл нэг асгаж байгаа шиг ингэж орж ирэхэл тэгэл Балтика. Та ингээд юм пивний яг тийм реклам үзээд юу гинт хөргчүүг очоод нэг хүүтэн залж байгаа юм. Реклам биш штэ. Зурагт зүгээр ингээд сериал үзэл үзэж хад шууд ингэж хийгээл хусгатал наа нүдж байгаа юм бол заавал ингэдэг байхгүй. Яг залгихад нь дагаал. За тэгээд метафитийн шарсууны ундаа чавхтай за тэгээд 12-ийн веб хөтлөлтөд цайр яд селен агуулсан хар чавх хэрэгтэй. За тэгээд манай өнөөдөр найз маань харин өнөөдөр надад энэ би банк авч ууж байна. Асагийн ямар нэг томдаг лээ? Нэр нь Монголын айрг шиг гэсэн. За Монголын ер нь айргнаас гарга айргнаас санаа авч айрг калбис калбис хийх гээд тэгсэн. Гэтэ энэ хүмүүс надад аимсаг чи би зөв 2 3 шүү. Тэг. Тэг гол нь айргийг хийх гэж үзэж байгаа тийм ундаа гаргаад ирсэн. Тийм. Тэгэд энэ ундаа нь тэгээд хамгийн гол нь ямар ундаа гаргаад ирч үгээ судлаа шинжилээд үзсэн чинь эрүүл мэндэд маш сайн ундаа. Тэг ундаа. Юуны байнг авч уучих. 1919 оноос хойш гэж шүү Японд. Аа? 1919 оноос. Чи сайхны гэж утсан тий. Тэг энэ чинь бүгэн чинь бүр тийм дээр үйд юм уу? Тийм. Аа за баярлалаа. За тэгээд ах энэ бол бэлдмэл энэ нөгөө анх нөгөө юм нөгөө юу вэ чад одоо жэли болцсон хөө жэли хэлбэрт болцсон юм уу нөгөө тий ойлгож байна шууд ингээл тэгэд энэ манай энэ ялт хуйга одоо таны одоо ширийг тахтаач явж байгаа хоёр байгаа шүү дээ одоо тий яг тэгэд энэ яг уусны маргаш гэсэн 30 минутын дараа яг яхад тэгэд шууд шатлаа авдаг гэж энэ тэгэд 9 юу GS 25 дээр юугаар байгаа юм шүү дээ GS 25 гэсэн үү тий СУ гэсэн би одоо GS 25 тий GS 25 загтаж байгаа юм шин сүлж байгаа. Тэг чин сүлжээс агч байгаа юм. За тэгээд мэдээж Монголын сар та бүхэн нөгөө ток токоор хоолоо захиалаарай. Тэг утахгүй бас цаг сайхан болоод одоо бүгдээрээ ирж үйлчлүүлэх бах. Балжаха та юу нэрвд чинь. Энэ хөл хөрөөмөрөө. Амар нэрвд чинь. Би одоо юу шиг ингээл энийг хаяал зур гадаа юусэн сэлэнгийнхаа зүгт явмаар байна. Би одоо 22-ын товчи гаргахгүй гэвэл гүй ахан сэлэнгэд очиж юусэн айл мэлд орохгүй зүгээр л би тэр
голынхоо иргэд төр сумынхаа төвийг хараал нэг хоёр онцоо ч гэсэн ирмээр байна гэдэг. Би одоо гаргам та чинь нуу юугаа хэлэхсэн юм чи. Тэгвэл танаа сум чинь ямар юм санд чи санд. Манай Шилэн аймгийн санд сум гэдэг чинь нөгөө цагаан толгойн сангай ачхой гэдэг. Монголын ерөөсө хоёр дахь ууган том сангай ачхой усчлалтын системтэй ерөөсө ганган 90 жилийнхэн дүүхийг бол дуурчнан 18 оны зам бол жижиг сум уу? Амар том сум. Хараа. Цэгийн ангитай, колонтой, 1000 оюутны Темистэй хос 5 сум дундын 10 жилтэй, 5 сум дундын эмнэлэгтэй бүр аягүй том. Том сум. Том сум. Одоо тэгээд энэ зах зээлд ороод энэ тэгээд хувьчил юм уу нэ буруугаар ингээд бас одоо нураагаа л янзр болж байгаа. Тэгээд дус. Дус нь. Тэр том сум байсан юм тий. Энэ нь Монголын сангийн ачхуудын ууган хоёр дахь нь намар болохоор 5 дугаар баазынхан бүгд 5 дугаар баазын 500 зэйлцэн 30 чиргүүлтэгээ яваад очно. Ангаахын дээдийн дундын хэдэн мянган оюутан ногоо тарайн талбай өтрмдээр ажиллана. Намар бол манай сум бол зүгээр ингээ нүүгэлтсэн нэг хот шигэл байсан зүгээр сангай ачхаа. Яг үн тий. За тэндээс бол тэгэл олон оюутан олон жолооч нар учрсан доо. Буянтай буянтай сум юм бид. Буянтай сум буянтай. Жолооч нар эмч нарыг л ангаахын хэл их учруулж тээ тий. Учруулсан учруулсан зүгээр одоо өнөөдөр тэд нар хамт байгаа эсхийн би мэдэхгүй юм зүгээр түүнээс тухайн үедээ бол ерөөсө салахгүй ерөөсө найз нөхөд хамтлал болцгоо. За тэгээ ийм онс аппликейшн тав хүн надтаад бас өөрсдөө юу гэж үйлчлүүлээрэ. Тэгээд хэрэгтэй иймийн бүтээгдэхүүнүүд шууд гэртээ. Тэгээд манай нөгөө юу хөөстэй. 5% хямдралтай шөн аппликейшнаар үйлчлүүлсэн. Тэгэхээр ер нь хямдрал гэдэг бол нэг гэлтгүй баг гэлтгүй хэрэгтэй байдаг. Тэгээ мэдээж хэрэг бол HiPay бол та. HiPay аппликейшн хитвч. Цахим хитвч бүх банкны дансаа карта холбоо та тэргээ ингээд үсгэн мэдвч болгоод хаан ч орсон уншуулаад боломжтой болж байгаа гол бүх банкны юунуудаа нэг дор холбоч амар болчиход байна тест. Тэгээд дээрэс нь энэ бүх гүйлгэнээс шимтгэл төлөхгүй гэдэг нь хамгийн том HiPay application. Та бүхэн бас утсан дээр татаад заваарай. За, Балжаахан ирсэн баярлалаа. Нөгөө нэг нойргүй өдрүүдэд нь нааш цаашаа хотол өвжрэн чинь бас дорож 2 цагийн асуудал. Өнөөдөр харин одоо их сайхан өдрөө байсан учраас төгжрж өрсөн ч хүү ирсэн. Гэхдээ энэ удаагийн хэрэгтэр Орос шанс үнэхээр байгаагүй юм уу? Байгаагүй. Нэг одсон шүү дээ. Сонголт ерөөс тоглогчтой сонголт энэ төр айгүй онцгой болсон байна. Нэг одсон шүү дээ. 18 оны гайгүй тоглосон баг ер нь бүр муутсан байна. Зүгээр Оросод өнөөдөр өтж байгаагаар зүгээр нодлоо 20 онд болсон бол бид нарт хамаагүй дээр байсан да гэдэг хэд хэдэн өлөн бүхшний форум мормын талаа битчихлээ. Ер нь шанс муутай байна. Яг хэ зүгээр гараад 16-д очихчих байх л гэж гордчээс ожигччээс гараасаа л гэж бодчихсон тэгээ гарсангүй ийм байж болдгоо юм зүгээр би бодчих юм л зөөр нэг одоо нэг орнууд чинь ингээд одоо чинь өчтөр тэр нэг швид чинь тэр исак гэд тоглолтч чинь өөрийн олонний холгцсон шүү дээ орос чинь сагсан дээр нь жишээ нэг хараг авт бүрийн иргэн болох цавцсан байдаг үзгшээд байдаг тоглолтч авцсан байдаг шүү дээ тэрнтэй адилхан бари тэгвэл тэгж болдог хөл бөмбөгийн школ томтой их гүрэн том байдаг амьд байгаа юм ганц нэг баржил маржилыг өөрийн болгосон тэгээ тэр нь гимтэлтэй тэгээ сайн тоглож чадаагүй тэр нэг баруун жигүүрээ байдаг ухаа тэгж тээ нэг хаалгач баржил байгаа тэр нь энэ өвөлжөнгөө гол алдсан нэрээ хэрэггүй болсон ер нь тэгээ хатчих унаад тийм баха ягаад ер нь тэгээ онцгүй яг үйд бол да энэ европын авраг цар тахал чин тэгээ орсууд их бас нэлийн нэрвээ зоолцлоо шүү дээ зоолцлоо гайгүй үлэн бүхчид цар тахал тусаа тэрнийхээ дараас сэгэл авч амжааг бол суудч зөндөө. Өчтөрөөс та хэд ярьж ирсэн ш нь нэр би яг хөл юм зүгээр таралдт нөгөө нийт тоглогчийг нөгөө нэг 40 минут 30 минут нөгөө нэг 20 дугаар эхлэл суулгацсан чинь танаа нөгөө нэг хөтлөгч чинь энэ хүн чинь угаасаа эрэг гарчаад дөнгөж сайхан ягаад яаж байгааг гүйтд би энэ ягааг байгаа гэх тээ. Тийм нөгөө ганц нэг хэн бэлтгэл хийгээд явж ирсэн юм авч ирсэн гэдэг чинь. Тэмэр их шан. За тэгээ ямар ч гэсэн нөгөө манайхаа Евро 2020 үргэлжилж байгаа. Тэгээд яг хамгийн их залуус үдж байгаа нэвтрүүлэг одоо байна. Хүлэн бол угаасаа ихтэй дэлхийн номер 1 спорт. Тэгээд тэрийг бас Балжаахан тавхан орой болгон тавхан одоо маш олон залуучууд Балжаах тэргүүтээ залуус тавханд хүргэж байгаа. Тэгээд өнөөдөр бас бидний бас юг хүлээж авч бид бас танарт бас арай өөр үнцгээр өөр бас сонирхолтой цочинг ус сурахыг бас хичээлээ. Subscribe болоороо манайхаа. За тэгээд энэ хойлоо энийгээ дурдлаа шасны өндөр. Шасны өндөр хэлцээ. Хэлцээ тийм. Тэгээд энэ дэр зочны бас зовлон мэднэ. Тэгээ зарим улс зүгээр ингээ дандаа л нэг дууч төтлөгч нэг тийм тайлбарлагч энтер байх юм. Тэгээ өөр хүн байж болдгоо мөн энтер гэдэг. Тэгээ энэ үзэгчтэй хамаг очир байгаа. Өөр хүн оруулаад ирэхээр өөрөөсөө үздэггүй. Хайр тийм учраас яг тийм л одоо тэгээл нэг цомо баг хуу жанрын л улсуудыг оруулахгүй л өөрөөсөө үздэггүй байхгүй. Тэгээ гол
Гүтгэл өөр хүний нарууд ээлтэй гэдэг нь гурван өөр хүн үзүүлэлтэ хандлт нь темирхүү байлаа. Нөгөө л ордог улсууд энд одоо миний оронд маскын баяр магнаа сууж ирсэн бол айгүй л үзэлт нь бүр их болсон л явж байгаа нэр. Өөрөөсөө тэгээд идэх юм чи. Тэгээ одоо ер нь гой гой бид нөгөө олон донд маш гой гой гэхдээ үзэгчд мэн одоо уудахгүй хүргэнэ хүлээлж байгаа. Ер нь одоо бол сайн хүмүүс байгаа шүү. Одоо л зүгээр нэг 50 бие халаалт хийцэн гэл тэгэхгүй одоо. За баяртай та баярлалаа. Зүгээр. За цаашдын ажилд нь амжилт хүсье. Битээ зогсоогороо ингээ сайхан явуулаарай. Нэг би бол үздэгий. Тэгээ нөгөө бүр би ч хүн хэлэлдэхгүй. Нөгөө цомог орсон болохоор хүний мууд дурлаад бас энэ цомоо юу гэж хайр коммент бичээд нөгөө доор. Цомод одоо нэг юм бичиг. Үтггүй. Коммент бичиг байха. Би ч бас коммент бичих болохгүй. Таны үеийнхэн гэдэг боо үздэж гэдэг ч бас гоё шүү дээ. Тийм бүр ол үздэж байгаа үздэж байгаа. Тэгээ бидрээс одоо 35 ах хүн үздэж байгаа ч яугаа. Таир хараа. Таир биш дээ. Наад мухан инээдгэл одоо жоох юм. Аха инээч. Яг үний яриа захирах гэхээр л ингээ инээдэн дээр шиг гарч ирээд би хэрвээ тоон министр байсан бол инээдэн жоохон доош нь дарч маар ингээ урал манай урлагийнхны яриагаар бол. Хуйгаа ажиллаагүй муу хийж байгаа. Тийм боломж авахгүй. Тэгээд. За. За баярлалаа.